Сайн байцгаана үзэгчдээ. Та бүхэндээ МНБ спорт цугаас бэлтгэл үзүүлдэг спорт анализ нэвтрүүлгийг эхэлж байна. За бид энэ 7 өдрийн дугаараар ирэх үзэгч та бүхэндээ Монголын сагсан бөмбөгийн холбооны 19 дахь удаагийн дээд лигийн тэмцээний улирлын тоглолтууд болон плей-оффын тоглолтуудын мэдээллүүдээс хүрэхээр за дээд лигийн аврах шалгаруулах тэмцээнийг сонгоод байна. За өнөөдөр студид ирсэн үндэс зочдоо танилцуулъя. За спортын сэтгүүлч тайлбарлагч Баяр Мөнх хүрэлцэн ирсэн байна. За мөн дээд лигийн аврах шалгаруулах тэмцээнд энэ жил амжилттай тоглож байгаа Төв ургац цагийн тасгалжуулагч Чин Зоригт нар хүрэлцэн иржээ. За та бүхэнд ирсэнд баярлалаа. За өнөөдөр бидний ярилцах сэдв бол мэдээж Монголын сагсан бөмбөгийн холбооны дээд лигийн аврах шалгаруулах тэмцээн. За 2018 оны лигийн аврах шалгаруулах тэмцээнд бол энэ жил 6 баг өрсөлдлөө. За 6 баг өрсөлдснөөс 15 тойргийн тоглолт явагдаж нийтдээ бол 3 тойргийн тоглолт буюу баг тус бүр 15 тоглолт хийсэн. За ингэсний дараагаар бол эхний 4 барьж шалгарсан багууд бол плей-оффод шалгарсан. За эхний 4 багийн тоглолтууд бол одоо үргэлжлэж байгаа. Бид өхөн өдөр 3 дугаар тойргийн буюу одоо сүүлийн 5 тоглолт мөн плей-оффын одоогоор явагдаад байгаа эхний 5 тоглолтуудыг бол ярилцах болно. За ингээд энэ жилийн дээд лигийн аврах шалгаруулах тэмцээний сэтгэлийг сонсъё гэж бодож байна. Одоогоор өрсөлдөө ямар байна? Улирал бас өрсөлдөө ямар болов? За Баяр Мөнх танаас эхэлье. За үзэгчдээ оройн мэндийг хүргэе. Тэгэхээр энэ жил Монголын сагсан бөмбөгийн холбоо 19 дахь удаа дээд лигийн тэмцээнийг зохион байгуулж байна. Хамгийн анх 1994-өөс 95 оны улиралд зохиогдож байсан. За тэгээд голд нь мэдээж бас асуудлуудаас болоод завсарцсан учраас 19 дахь улирлаа зохиож байгаа. Олон талаараа өвөрмөц улирал болж байна. За тэр нь юу вэ гэхээр энэ улирлын хувьд бол өрсөлдөөн, багуудын өрсөлдөөн үнэхээр чимсэн тийм улирал болж өндөрлөлөө. За хэдийгээр шинжлэх ухааны технологийн их сургуулийн Sharks багийнхан бэртэл хэмтлийн асуудлаас шалтгаалаад ч юм уу өрсөлдөөний гадна үлдсэн ч гэсэн үлдсэн 5 багууд бол улирлын сүүлийн тоглолт хүртэл хэн нь плей-оффын байралд багтах вэ гэдэг асуултын одоо эзэд болж чадахгүй хэмжээнд байлаа шүү дээ. Энэ бол өрсөлдөөн маш одоо чанартай, чанга байгааг илтгэж байгаа гэсэн үг тийм. За энэ бүгдийг бид одоо дэлгэрэнгүй задлж ярилцах болно. За Төв ургац цагийн үед энэ жил бас дээд лигийн аврах шалгаруулах тэмцээнд анх удаа оролцсон ийм жил байлаа. Монголын сагсан бөмбөгийн холбооны дээд лигийн тэмцээнд энэ улирлын тухайд. Энэ улирлын тухайд манай Төв ургац цаг улирлын ер нь бол Төв ургац цаг байгуулагдаад одоо 5 жилийн хугацаа болж байна. Тэгээд супер дээд лиг гэдэг тэмцээнүүд орж явж байгаа. Энэ жил Монголын сагсан бөмбөгийн холбооны дээд лигийн тэмцээнд өнгөрсөн жилээр нь бол орох хүсэлтэй байсан боловч хараахан санхүүгийн асуудлаас болоод оролцож чадаагүй. Эдлийн хувьд бүрэн бүрэлдэхүүн оролцохоор шийдвэрлээд оролцсон. Тэгээ мэдээж бүрэлдэхүүн дээр өмнө нь нэг багт хам тоглож байсан зарим нэг тамирчтай нэмээд Баярбаттай чадраа аваад дам зэрэг тамирчдыг нэмж аваад тэгээд дээд лигийнхаа тэмцээнд бэлтгэл сургуультай хангаад оролцож байна. За ингээд өнөөдөр ярилцах гол сэдв рүү орё гэж бодож байна. За бид юунд түрүүнд үзэгч та бүхэндээ дээд лигийн аврах шалгаруулах тэмцээний плей-оффод ямар багууд өрсөлдөх вэ гэдгийг тодруулсан 3 дугаар төргийн тоглолтуудын талаар мэдээллүүдийг хүргэж энэ дээр бол анализ хийж ярилцах болно. За 2 дугаар төргийн дараах байдлаар лигийн багууд нийт тоглолт 10 гэж байна. За 10 тоглолт хийсний дараа 6-4 6-4 6-4 4-6 гэсэн энэ дөрвөн баг ерөнхийдөө плей-оффын 2-3 4-р байрт орох одоо нөхцөл байдал гол өрсөлдөө явах байсан. За тэгээд энэ байдлаас бол хүлгүүд 1-р байраа хадгалж гарсан. За ингээд та бүхэн харж байгаа. Төв ургац цаг 9 хожил 6 хожигдолтой. За харин тэдний өмнө байсан Танан гард баг болон Ирвсүүд за хан гард гэсэн багууд бол адил хожил хожигдолтой лигийн аврах шалгаруулах тэмцээнийг бол дуусглаа. За өсөлтийн байдлыг та бүхэнд одоо харуулж байна. За Sharks баг бол одоо 5 дугаар 3 дугаар төргийн тоглолтод л хожиж чадаагүй. За харин одоо эндээс агсан унсан багууд гэвэл Төв ургац баг 6-4 байж байгаад одоо 3 хожиж 2 хожигдож 9-6 болсон байна. За харин гард болон Танан гард багуудын одоо хан гард багуудын амжилт бол адилхан. За Итүг Ирвсүүд баг бол маш сайн тоглож 4 хожиж 1 хожигсноор бол энэ тойргийн тоглолтыг бол амжилтаа дуусгаж 5 тоглолтоос 4 хожил авсан. За ингээд багууд дээр тусад нь салгаа дээрийг явъя гэж бодож байна. За ингээд эхний баг бол мэдээж шүтэс Sharks баг. За Sharks багийн үед энэ жилийн улирал ер нь ямар болов? Sharks харьцангуй залуу бүрэлдэхүүнтэй өнгөрсөн улиралтай харьцуулахад бүрэлдэхүүн нэлээд суларж орж ирсэн гэдэг нь энд ч одоо нууц биш. Ил зүйл. Тэгээд дээрээс нь энэ багийн улирлыг юу алваа гэхээр бэртэл хэмтэл үндсэндээ дуусгасан л та. Тэд миний санаж байгаа нэг баг 3 тоглолт хийцний дараагаар хоцорч лигийн бүр одоо 6 дахь багаар орж ирсэн байгаа. За тэр утгаараа нөгөө тоглолтоо нөхөж тоглох гэдэг зарчмаар 2 дугаар тойргийн тоглолт бүхэлдээ 3 дугаар тойргийн баг хагас хүртэл өдөр алгасахгүй. Даваа, лавг, баас ингээд ерөөсөө өдөр алгасахгүй тоглолтыг хийжсэн. Тэр хооронд бусд багууд нь за ойролцоогоор баг 2 амрах тохиолдлууд ч гэсэн зөндөө гарч илаа. За тэгээд нөгөө ачаалттай тоглолт байсан. Дээрээс нь
Одоо жишээ нь гарааны холбогч төр жаргал нь удирдлагын ихний тоглолтын дээр гэмтсэн. Тэгээд 2 дугаар тойрог эхлээд удаагүй байхад багийн одоо үзүүлэлтүүдээр бүх үзүүлэлтээр тэргүүлж исэн бэлэгт гэмтсэн гээд. Тэгээд дээрэс нь мөнгөн шагаа гээд гол шидэгчийн гэмтэл. За бас сэлгээний тоглогч одоо төвийн тоглогч шин зөрөгтийн бас урт хугацааны гэмтэлж байдаг юм ингээд. Энэ баг бол үндсэндээ бэртэл гэмтлээс болоод лигийн өрсөлдөөнөөс ингээд тусдаа үлдсэн цорын ганц баг л болсон л доо. Яг бас нэг зүйлийг хэлэхэд энэ бэртэл гэмтэл гэдэг зүйл спортын баг болгон дээр араасаа нэг шинэ тоглогчийг олон нийтэд таниулж яадаг. Тэрний юу байсан бэ гэхээр энэ багаас насан жаргал гэдэг тоглогч өөрийнхөө потенциалыг харуулж чадсан. Дээрээс нь мөнх хоригл гэж бас гоё шиддэг залуу өөрийнхөө тоглолтын потенциалыг харуулж чадсан. Магадгүй нөгөө тэлмэн отхон жаргал гэдэг өнгөрсөн үйлдвэрлэлүүдэд байсан тоглогчид нь том багууд руу өөр багууд руу тийм ээ дуудагдаад явсантай ээжлэхэн илүү гоё санал гэрээ аваад явсантай ээжлэхэн эдгээр тоглогчдыг ч гэсэн бас гоё гэрээний санал эрх хүлээлт хүлээж авахыг үүсэхгүй тийм ээ. Таны хувьд бас Sharks багийн талаар өөрийн сэтгэлээс олцсон. Sharks багийн хувьд бол нэг бос тоогоодос нэг онцлогтой зүйл нь болохоор дан оюутнууд оролцдог. Тэгээд шинжлэх ухааны технологийн сургууль дан өөрсдийнхөө оюутнуудаараа үндэслээд ийм лигийн тэмцээнд оролцдог. Юу гэдэг одоо хамгийн оргил үе гэдэг бол одоо од 2, нэмэх 2 энтрийн үед лигийн аваргын төлөө хүртэл Mobicom Sharks гэдэг баг гарч ирж байсан. Тэгээд юу гэдэг нөгөө тамирчид маань өөрөөсөө ингээ мэрэгдээ спортод 90 цент хүрнэ гэдэг шиг мэрэгдийн тоглож бослоолаа сургуулаа төгсөхийн дараа өөр том багууд руу явдаг. Дахиад эдгээр юу гэдэг нь бага 0-оос нэхлээд дахиад шин тамиртай бэлддэг ийм уламжлалтай баг. Тэмцээс одоо юу гэдэг манай Саксны дээд лигийн нэг томоохон хэсэг шин тамирчдыг бэлдэж гаргадаг нэг томоох одоо үйлдвэр уурхаа гэж хэлж болохоор тийм баг баг. За Sharks багийн сая бас та бүхэнд мэдээллүүдийг өглөө. Энэ улирал бол тэлмэн танан гард багт ирсэн. За тэгээд отхон жаргал болон өнгөрсөн жил бас их сайн тоглож байсан тамирч Игтэй нар бол одоо багаас явсан. За тэгээд энд байгаа бүрэлдэхүүнээс бол одоо мөнгөн шагаа, илэгт за мөн одоо төр жаргал гэсэн 3 тамирч нь бэртэлтэй байсан. За ингээд энэ багийн улирлын одоо сүүлийн тойрогт 3 дугаар тойрогт хийсэн тоглолтуудын статистик үзүүлэлтийг та бүхэнд харуулж байна. За нэг хожилтой 9 хожилтой энэ тойргийн тоглолтыг эхлүүлсэн. За тэгээд нэг хожилтой 14 хожилтой дуусгасан. За Sharks багийн хувьд бол энэ тойрогт мэдээж одоо лигийн бусад 5 баг болох Гардууд, Хүлгүүд, Төв ургац, Ирвсүүд, Хангард гэсэн багуудаа тоглосон. Ерөнхийдөө энэ тоглолтууд бол харж байхад их ойролцоо. За 4-р үед одоо оноос алсан ийм тоглолтууд бас байлаа шүү дээ. Sharks яхаар гол нөгөө нэг залуу тоглогчид бөмбөгийн шилжилт хамгийн хурдтай багуудын нэг байсан. Удирдлагын төршид. За ялангуяа эхний 2 тойрог дээр бол бөмбөгийн шилжилт хамгийн сайн хурдтай багуудын нэг байж чадсан. Тэр нь бэлэгт талбай дээр байсантай холбоотой. Дээрээс нь мөнгөн шагаа гэж шидэгч нь гарч ирж ихлээр яхаа аргагүй нөгөө дамжуулалтаар нэгнийгээ сулж давталгаанууд явах иймэрхүү зарчмаар амар жаргал дасгалжуулагч үндсэн тактик байсан учраас шилжилт их хурдтай баг байсан. Тэр суурин дээрээс л ерөнхийдөө бус багуудтай эхний 3 үед бөмбөгийн шилжилтээр л оноо салахгүй яваад байдаг гэсэн. Тэгээд яг 4-р үеийн төгсгөлд асуудал юун дээр гардаг байсан бэ гэхээр тоглолт төгсөх нэгдүгürt нөгөө тоглолт төгсөх чадвар чадамжтай тоглогчид маань гэмтэлтэй болцсон байдаг. Тэгээ хоёрдугаарт цөөхөн дооны тоглогчид буюу нэг 7-8 тоглогчийг нэг тоглолтын дээр ашиглахлаар ачаалал авна, ядралт авна гэдэг нөгөө 40 минутынхаа ачааллыг төсвөрлөх чадамжтай тоглогчид цөөхөн байгаа учраас тэрэн дээр л гол алдаанууд байсан юм одоо. Тэгээд одоо жишээ нь ингээд сая хүслэгтэн дээрээс харж байхад гардад ерөөсөө 1 онооны зөрүүтэй хожигдсан баг жишээ нь төв ургастай ойрхон тоглосон байна, хүлгүүдтэй ойрхон тоглосон байна ч гэдэг юм уу. Иймэрхүү тоглолтууд зөндөө олон байсан. Магадгүй 2-3 жилийн дараа дахиад дараагийн удирдалт ч юм уу энэ багуудыг эхнээсээ хожоод эхлэх боломжтой потенциалтай залуучууд гэдгийг харуулсан да. Ерөнхийдөө бас энэ сүүлийн 4-5 дугаар тоглолтын дээр бол харж байхад за 1-р үед илүү явна. 2-р үед одоо оноо ойртон, 3-р үед тэнцээ, 4-р үед одоо тутуу гарах ч юм уу тий. За чинь түүрх зүгтайсэн тоглолтын дээр ямар зүйл ажиглагдчих вэ? Манай багийн эсрэг ер нь бол бидний тактик ер нь юу гэдэг нөгөө залуу хурдан багийн эсрэг шахсан хамгаалалт авах гэж гол нь ядраах зорилготой байдаг. Эхний хагас бол бид нар ядраад жоох нөгөө темпэ алдаад унж байгаа баг дээр нөгөө бид нар өөртөө олон тоглогчтой юу гэдэг ийм легионертой ч юм уу байгаа учраас темпэ хадгалаад цаашаа ингээд онооны ил давмгаа байдлаа сүүлийн хагаст гаргах тийм тактик баримталж ирсэн. Яагаад шахсан хамгаалтууд хийдэг байсан бэ гэхээр тэгэхээр эсрэгээр энэ үг маань шин залуу тэнгуут нөгөө прессингээс гарахын тулд аюу яаж байгаа хийж байгаа шийдвэрүүд нь бас буруу байдаг. Тийм учраас л ерөөсө хэдэн манайг насжилтын үед хөгшөөн ч гэсэн байнгын шахсан. Эргээд сүүлийн хагаст давуу байдлаа олж авна гэдэг мэддэг. Магадгүй ихний
хагас бол тэнцвүүхэн юм уу доорн тоглолттой тийм тактикаар ер нь бол өрсөлдөж байсан. За шүтээ Sharks багийн хувьд бол ийм байна. Энэ багийн хувьд хэдийгээр дээдлийг аврах шалгаруулах тэмцээнийг энэ жил улирлын тоглолтоос дуусгасан ч гэлээ. Асайг баяр мөхсэтгүүлчийн хэлснээр одоо насан жаргал мөнх хөргөлгээ залуу тамирчид нь бол бас их сайн тоглож өөрсдөө нэг харууллаа. За мөн их төвчний хувьд бас 3 дугаар тойргийн одоо хэд хэдэн тоглолтыг бол үндсэн нь бол бас энэ тоглолтуудад хоцонтой холбоотой. За ингээд дараагийн баг руугаа шилжиж. За мэдээж дараагийн баг бол 5 дугаарт шалгарсан хангар дог байна. За хангар догийн хувьд бол 20 дугаар тойргийн тоглолтын дараа 6 хожигтой 4 хожигтой лигийн тэмцээний 4 дугаар буюу Филиппин байралд бичигдэж байсан. За ихтэй одоо өмнөө бичигдэж байсан 2 багтайгаа адилхан үзүүлэлттэй байсан ч бөмбөгний зөрүүгээр, онооны зөрүүгээр одоо 5 дугаарт шалгарчтай Филиппин шатан шалгарч чадаагүй юм харамсалтай үйл явдал болсон. За ингээд энэ багийн талаар хэлсэн. За хаан бол хангар дог 2 дугаар тойргийг зүгээр дангаар нь ингээд эргээд харах юм бол 2 дугаар тойрогт хамгийн өнгөлөг байсан баг нь хаан бол хангар дог. Сэдэгийн форм үнэхээр гайхалтай байсан. Дээрээс нь Тройс Манаса гэдэг маш олон талт тоглолттой хамгаалагчийн байрал дээр тоглодог тоглогчийг авчирсан. За нөгөө тоглогчны статистик үзүүлэлтүүдээр лигийн одоо үндсэн 5-аар шилдэг 15 тавуулангаар ороод ирсэн. За тэгээд бага бараг 2-3 үзүүлэлтээр тэргүүлж явах жишээ нэ. Ерөнхийдөө лидерийн байр суурин дээр чадварлаг тоглогч ирдсэн нь тэдний бол том давуу тал болж ирсэн. 3 дугаар тойрогт яагаад уналтанд орсон бэ гэдэг эхний 2 тоглолтоо бол санагдаж байна. Ерөнхийдөө сүүлийн хэдэн тоглолтууд дээр бол ялангуяа 2, 3, 4 дахь тоглолтууд дээр бол ерөнхийдөө ялагдал хүлээсэн. Тэр ялагдлын гол шалтгаан нь миний харж байгаагаар бол дасгалжуулагчид асуудал гарсантай холбоотой байсан. Пак Сонгийн дасгалжуулагч улирал эхлэхэд Монгол улсад ирсэн байсан. Бага ихнээс нь дасгалжуулаа явж байсан ч гэсэн 3 дугаар тойрог дөнгөж эхлэх үед ар гэртэн асуудал гарсан гэдэг шалтгаанаар буцаад одоо эх орноо зорьсон байгаа. За тэгээд нэг ихэндээ баг улирлын төвшөд явж исэн удирдлага одоо яг тэр тоглолтын арга барил баг зэрэг алдагдсанаар ерөнхийдөө шийдвэрлэх тоглолтуудад ялагдал хүлээсэн. За тэгээд дээрэс нь энэ багийн бүрэлдэхүүнд Сид Озарч байт юм уу туршлагатай тоглогчид тодорхой хэмжээнд байгаа ч гэсэн ерөнхийдөө багийн 70 орчим хувийг залуу тоглогчид бүрдүүлж байгаа. Энэ нь бол бас яг улирлын өрсөлдөөнд тэднийг оруулж ирэхэд бол бас бэлэн биш байгааг нь л харуулж байгаа. За ингээд 6 хожил 4 хожигдолтой эхний 2 торгийг буюу эхний 10 тоглолтыг дуусгасан хаан бол хаан гард баг 3 дугаар тойргийн 5 тоглолтод ямар одоо тоглолт үзүүлсэнийг хамтдаа харцгаая. За 81 101-ийн харьцаатай хөлгүүдэд бол хожигдсон. За Төв ургац багийг 105 74 харьцаатай хоцсон. Ирвсүүдэд хожигдсон, гардэд хожигдсон. За тэгээ сүүлийн тоглолтод Sharks их хоцсон. Гэсэн хэдий ч бол 8 хожил 7 хожигдолтой лигийн тэмцээнийг дуусгаж за бөмбөг толгойд ингээд 5 дугаар очилгасан лигийн авах шалгаруулах тэмцээнийг бол өндөрлүүлсэн. Ерөнхийдөө 5 дугаар тойргийн 3 дугаар тойргийн тоглолтод хаан бол хангард баг одоо 3 хожиж 2 хожиж 3 хожигдсон. За энэ одоо Сидозер болон Тройс Манаса нарын одоо статистик үзүүлэлтийг харуулж байна. 3 дугаар тойргийн 5 тоглолтод Сидозер 23.8 оноо, 9 самбар 5.2 оноостой дамжуулалт 3.2 бөмбөг тасалт хийсэн бол Манаса 26.6 оноо, 9 самбар 4.8 оноостой дамжуулалт 3.4 бөмбөг тасалт гэсэн статистикийг бол дундажсан байна. За хоёр тамирчны хувьд бол хоёулаа 3 дугаар тойргийн тоглолтын 5 тоглолтод тавууланд нь оролцсон. За гэхдээ энэ бол үнэхээр одоо өндөр үзүүлэлт бол харагдж байна. 1-2 тоглолтод оролцоод бас гаргах үзүүлэлт биш те. Бас ямар жиг сайн тоглож байсан бэ гэдэг нь бол харагдаж байна. Энэ тал дээр чинь зэрэг. Ерөнхийдөө миний ажиглаж байгаараа лигийн энэ жилийн лигийн хамгийн өндөр темптэй буюу хамгийн гүйлттэй, хамгийн бэлтгэлжилтэй өрсөлдөж байгаа баг бол хангард баг байсан. Ингээд эсрэг баг болоод өрсөлдөхөд ер нь тамирчдын тэр нөгөө темп буюу тоглолтын энэ темп нь асар өндөр болдог. Тэгээ ингээм хамт яваад ингээм хамт яг тийм темптэй яваад ирэхээр тамирчдын манай тамирчдын ч юм уу темп ингээ алдагдах тийм юмнууд бол харагдчихсэн. Тэгээ мэдээж эдний хоёр хүчин зүйл нөлөөлсөн гэж харж байгаа. 3 дугаар тойрогт 1-р болохоор дасгалжуулагчийн ар гэр асуудал гарснаас хамаарат нөгөө багийн явж исэн систем байхгүй болсон. 2-дугаарт легоноор тоглогч буюу нэг төвийн тоглогч нэг бас ар гэрийн шалтгааны улмаас буцаад нөгөө дараагийн легоноор тамирчин ингээ авчрах хугацаа нь хитрхи оройтсон. Ийм хоёр шалтгааны улмаас сүүлийн тойрогт 2 хожоод 3 хожигдсон байх гэсэн бодлоо. Тэгээд магадгүй энэ тойрогт жишээлбэл 3 хожигдсон байсан бол плей-оффт асуудал гараад ирэх тийм боломж байсан. Ийм хоёр шалтгаан байна гэж би харж байгаа. За ерөөдөө энд бол бас 3 хожигдсон бол хангардын хувьд бол бөмбөгийн зөрүү тоолоход бол юу гэсэн асуудалгүй тий. Одоо хожлын илүү учраас дүүрхстай адилхан 2-3-аар гараа авчих ийм нөхцөл байдалтай байсан. Тэгээд хөлгүүдтэй хийсэн тоглолт бол их хүн тоглолт бас энэ дээр бол яалч юу хожигдсон. За Төв ургацыг хоцсон. Ирвсүүдтэй хийсэн тоглолтод бас ирвсүүд бол энэ тоглолтод одоо баттар ирсэн байсан тий. Их тоглолтод жигдэрсэн байсан. Ирвсүүд бол энэ бол нэр зогсооход хэцүү байсан. За гаралтай хийсэн тоглолтод хожих боломжтой байсан тоглолтын дээр яг бас сайн чин зөрөгтэй хилдгээр
баг сүнгийн тасгалжуулагч бол энэ сүүлийн 2 тоглолтын дээр бол бага удирдааг нь бол бас их том л үзсэн. Энэ дээр бол ерөөхдөө бас хожиж боломжтой илүү явж исэн тоглолт байсан. За ингээд хаавал хангардаг хувьд бол лигийн аврах шалгаруулах тэмцээнд 2016-2017 он дараалал өрсөлдлөө. Өнгөрсөн жил бол бас плей-офф шалгарч чадаагүй. Гэсэд ч өнгөрсөн жилийн амжилтыг бол энэ жил ахиулсан. Ерөөхдөө плей-офф шалгарсантай дүүцгүүц юм амжилтыг бол үзүүллээ. Энэ байгууллага байгуулагдсан жилээ дээд лигийн тэмцээнд тоглосон. Олон улсын хэмжээний мастер Сид Базраас наашлахаар үүсгэн байгуулагдсан. Одоо яг сая бас манай хоёр зочны хэлсэнчлэн залуу тамирчид байна л да. Сэргэлэнбаатар, Хөдрбаат одоо баасан дөрж бэлгүүн гээл те. Одоо энэ тамирчид бас бүх одын тоглолтод эхнээсээ сонгогдоод тоглолоо. Дараа жилүүдэд амжилт нь улмал ахихаар ийм залуучууд бол харагдаж байна. За ингээд бид бүхэн бас энэ плей-оффын байрлалын төлөө өрсөлдсөн 4 багийн статистикийг та бүхэндээ хүргэе гэж бодож байна. За 13 тоглолтын дараах байдлаар 4 баг адил үзүүлэлттэй байсан. 7 хожид 6 хожигдолтой. Тэгээ сүүлийн 2 тоглолтоос бүх зүйл шалтгааллах байсан. Эндээс бол Түүргац баг 2 хожил авсан. За энэгээр бол одоо бусдаасаа тэргүүн барьт бичигдэж одоо 2 дугаар байраар бол гарсан. За ингээд Түүргац цагийн талаар бол бид дараа нь бол ярилцах болно. Юуцсан бас лигийн аврах шалгаруулах тэмцээний 2, 3, 4, 5 дугаараар бичигдсэн багуудын хооронд өрсөлдөө ямар ширүү явагдсан бэ гэдгийг та бүхэн статистикаас бас харах боломжтой ийм зүйл бол одоо харагдаж байна. Тэгээд бас бөмбөгний зөрүү гэдэг бол одоо жишээ нь Түүргац эргэсүүдийн хооронд бол их ойрхон харагдаж байгаа. За Түүргацийн хувьд бол хэрвээ одоо 8 ожилтоо 7 ожилтоо лигийн тэмцээнийг дуусгасан бол бас 5 руу ороод ирэх те. Одоо плей-оффд орохгүй ажиллах юм нөхцөл бол харагдаж ирсэн. Ерөөдөө хожлын чанараар л даарсан. Бас бөмбөгний зурвал багуудын хооронд хожлын чанар өөрчлөсөн. Бас харилцаа адилгүй байсан юм а гэдэг нь бол харагдаж байна. За хангардын талаар ярьлаа. Сид Базарын талаар ярьлаа. Манасагийн талаар ярьлаа. За дараагийн ярих баг бол энэ жилийн бас плей-оффд бол өсрэлдэж орж ирсэн баг бол доо. Итүүг ерөөсөө баг байна. Энэ багийн амжилт эхний 8 тоглолтын дараах байдлаар 2-6 байсан. 2 хоцсон, 6 хожигдсон. За тэгээд одоо үлдсэн 7 тоглолтод яах вэ? Плей-оффод орох уу гэсэн одоо ийм асуулт бол байсан. Гэтэл энэ баг бол 6 дараалж очсон. Тэгээ сүүлийн тоглолтод хожигдсон. Ингээд 15-8 гэсэн үзүүлэлттэй плей-оффд бол 4-4-аар шалгарсан. За итүүгийн ерөөсүүд баг энэ жил их өөрчлөлт хийсэн. Багийн талаар. Итүүгийн ерөөсүүд өнгөрсөн жил финалд тоглосон. Алдар танаагартай цовруулаа плей-оффын эхний шатанд таараад 7 тоглолт хийгээд хоцсон. За тэгээд AJ West гээд их чадварлаг төвийн тоглогчийг авчирч өрсөлдсөн байгаа. Тэгээд чин зөрөгт тасгалжуулагч маань бас AJ West-ийг авчирхад нөлөөсөн. Өнгөрсөн үйлрэлд энэ үйлрэлийн эхэнд бас итүүгийн ерөөсүүд баг дээр ажиллаж байлаа. Тэгээд итүүгийн ерөөсүүд багийн өөрчлөлтийг чин зөрөгт тасгалжуулагч сонсоод тэрэн дээр байна. Төрүүд сонсоод их бодиттой зүйл хийх байх гэж бодож байна. Миний хувьд сүүлийн 2 үйлрэл бас ер нь бол итүүгийн ерөөсүүд багтаа ажилласан. Тэгээд өөрөө тоглогчийн хуваарч байсан. Энэ жил ч гэсэн ер нь бол тоглогчийн хуваар лигийг эхлүүлсэн. Тэгээд бас тодорхой шалтгааны улмаас эхний тоглолтод хувцаа орхицсан байж байгаа тоглолтод оролцож чадаагүй нэг тийм юм болсон. Тэгээд нөгөө хувцаа авчраагүй тоглолтод оролцож чадаагүй. Тэгээ 2 дахь тоглолтоос эхлээд нөгөө манай ерөнхий дасгалжуулагч хувьд эрүүл мэндийн шалтгааны улмаас дасгалжуулах боломжгүй болоод би 3 тоглолт удирдах тоглуулсан. Тэгээд 3 тоглолт удирдах тоглохдоо яг 2 дахь тоглолт буюу нөгөө танан гардын эсрэг тоглолтын тоглолтын дээр л хожсон байгаа. 3 дахь тоглолтын дээр лигийн 3 дахь тоглолтын хасын хөлөөд багийн эсрэг тоглоод 24 секунд дутуу байхад яг ингэж явсаар байгаад 1 оноо дутуу манайх бөмбөг гарах тийм боломжтой байж байгаад яг бөмбөг гарах гэж байхдаа таслуулаад тэгээ нэг харамсалтайгаар хожигдсан. Тэгээд эхний 3-4 тоглолт явсны дараагаар би нөгөө ерөнхий дасгалжуулагч эрүүл мэндийн байдал сайжирч орж ирээд би өөр баг руу явсан асуудлууд байгаа. Тэгээд бүтэц бүрэлдэхүүний хувьд гэх юм бол одоо яг Монголд тоглож байгаа хамгийн тийм тактиктай, хамгийн системтэй, бэлтгэлтэй тийм баг байгаа. Өөрөө хүчин 7-нд 2-3 удаа оф сизонд хүчний бэлтгэл хийдэг, 2-3 удаа заалны бэлтгэл хийдэг. Ер нь бол заримдаа өдөрт 2 удаа заалны бэлтгэл хийх ч юм уу тийм. Тэгэхээр дээрээс нь багийн эмчтэй тэгээ ингээ Америк тасгалжуулагч ирж ажиллаж байсан. Ер нь бол яг ингээд клуб Монголд одоо тийм клубын хэмжээнд яг одоо утгаараа ажиллаж байгаа ганц клуб гэж би бол харж байгаа. Өөрөнгөсөө оффстоо видео үздэг тийм өрөөтөө тий. Ерөөс яг л ийм жишг клуб болж ажиллаж байгаа клуб. Тэгээ тэр ч утгаараа энэ жил олон легионеруудыг авчирч байна тий. Өнгөрсөн жилийн хувьд тэгвэл яг манай баг ингээ плей-оффд гарах боломжтой болцсон байсан. Тэгээд ер нь төвийн тоглогчоо солих шаардлагатай байна гэсэн тийм дүгнэлтэнд хүрээд ямар ч плей-оффын өмнө солигээд тэгээд би нэг 2 шөнө нэг 4-5 цаг хүртэл AJ West гэдэг тоглогчтой юу гэдэг одоо нэг харилцаа яриа үүсгээд нөгөө нэг гэрээ хийх талаар дийл үүсгэх гээд ярилцсан. Тэгээ AJ West-ийн хувьд болохоор Катарын лигт 2 сарыг дуустал сарын $15,000
цалинтаагаар 4-5 сар тоглоод яг нөгөө лиг нь дуусаад 3 сар гээд лиг нь дууссан тийм үе таарсан. Одоо юу гэдэг нь вакейшн буюу аяг амралтын 2-3 сар таарсан. Тэгээд нөхрийн хувьд бол бас анх одоо байж болох хамгийн хямдхан $8,000 гэсэн үн хэлсэн. Мэдээж тэр үнийг доош нь буулгахын тулд 2-3 шөнийхөө нойрыг хугаслан байж юу яасан. Тэгээд миний хувьд болохоор AJVS-ийг авчихын тулд нэг л үзүүлэлтийг харсан. Тэр нь юу вэ гэхээр тэр болохоор Невадагийн их сургуулийн Wolfpack гэдэг Чонс Хүргэ багаас тоглодог байсан. Одоо энэ жил NCAA Final хорд бас 8-8 үлдсэн баг тий. Тэгээд тэр багаас тоглодог байсан. Тэнгууд бүх NCAA-ийн багийн 1-р дивизионы багийн offensive rebound-аараа 6.2 он самраас ч аваад өөрийнхөө тоглож байгаа сүүлийн өдөр тэргүүлсэн. Тийм байсан. Тэгээд би одоо тэр чинь мэдээж муу тоглогч тэгнэ гэж байхгүй ш. Тэр ч уцаараа авчраад эхний тоглолтод хасын үлгүүдийн эсрэг тоглуулсан чинь эхний хагаст 22 он 20 самбар. Тэгээд өөрийгөө ямар тоглогч гэдгийг нотлсон. Ерөнхийдөө бол цувралыг өөрчилсөн. Одоо гартаа хийсэн цувралыг өөрчилж финал гарахад гол төлхөр бол AJVS байсан. Одоо энэ жилийн хувьд бол Индонезийн лигт сарын $8,000 залтай тоглож байгаа. Тэгээд тоглолт талаар бас санал тавьсан гэж сонссон тий. Тэгээд бас гэрээ тохиролцоогүй. Тий, бас нэг үүний хувьд тохиролцож чадаагүй учраас юу яасан байгаа. Тэгээд энэ жил бас Монгол юу яасан л да. Итүүгээр өсөд байгаа хувьд улирал эхлэхийн өмнө Бач авахлан, Бямбд орж тэгээд бас ус тоглогч нартай ер нь бол харилцан ярилцчихсан. Тэгээд энэ бол Бямдаржиг багтаа илсүүлж чадсан. Яг бол манай уг яг сул тал өнгөрсөн жил байсан бүрэлдэхүүнээс шидэгч буюу Солонгос Батбаярын Солонгос сурч ажилладаг залуу маань яваад өгсөн яг шидэгчийн хувьд асуудалтай байсан. Тэгээд Бямдаржиг илсүүлээд тэгээд дээрэс нэр нь бол легионертай залуу бүрэлдэхүүнтэй баг ингээд ирч хүстэй өндөр темптэй тоглоход ер нь бол улиралд гайгүй сайн амжилт үзүүлсэн тооцоо байсан. Тэгээ мэдээж бас хажуугаар нэг оюутны лиг мега бас ус бэртэл гэмтлийн шалтгаалan нэмж тамирчид хэлсүүлэх шаардлагатай болсон. Баттөрийн хувьд ч гэсэн одоо Баттөр байна, Мэргэн байна тий. Энэ сонголтууд бол айгүй мэргэн болсон гэж би бол үзэж байгаа. За түүгээр үсүүд байгаа хувьд бол өнгөрсөн жил лигийн аврагын төлөө одоо лигт анх тоглосон жилээ өрсөлдсөн. За энэ багт өнгөрсөн жил тоглож исэн бас тамирчдаас бол энэ жил хэд хэдэн тамирч явсан. Сая бас таахын хэллээ. Легионер тамирчдын хувьд бол өөрчлөлт орсон. За тэгээд одоо Ананд, за лигийн аврах шалгуурлах тэмцээнд бүгд найрамдах Солонгос улсаас ирж тоглосон Батбаяр. За тэгээд одоо Мөнх цог анх хоёр за эрхээс сүлгүүдэд очсон гэдэг одоо багийн бүрэлдэхүүнд бол хэд хэдэн өөрчлөлт гарсан. За ингээд энэ багийн 3 дугаар төрөгт үзүүлсэн тоглолтуудын статистикийг таахын өргөе. За итүүгээр ерөөсөө багийн хувьд бол лигийн аврах шалгуурлах тэмцээний 3 дугаар төрөгт 5 тоглолт хийсэн. Эхний 4 тоглолтонд дөрүүлэнд нь одоо дараалж хоцсон. За ингэхдээ бол ерөөхдөө багуудыг илүү давуу байдалтай л хожиж исэн. Тэгээ сүүлийн тоглолтод хөлгүүд багт одоо 4 үеийн туршлагатай хүчтэй өрсөлдөөд 1 кононы зүрхтэй үзэн цагт бол хожигдсон. За эдгээр одоо тоглолтуудын тухайд ярихад бол энэ тойргийн өмнө Баттөр энэ багт ирсэн нь бол их нөлөө үзүүлсэн гэж л би бол даарж байгаа. За манай хоёр зочны хувьд бас энэ тал дээр ярихгүй. Тэгэлгүй яах вэ? Баттөр ирснээр ер нь Баттөр улсын шигшээ огт ч гэсэн ямар үүрэгтэй талбай дээр гарч ирдэг вэ гэхээр багийн тоглолтыг сэргээгээс гадна бөмбөгний хурдыг гайхалтай хурдан болгож чаддаг. Альч багтагдсан. Байсан гэсэн. Нэгэсэндээ Баттөрыг байгаа нөхцөл талбай дээр байгаа нөхцөлд ялангуяа төвийн байрал руу тоглож байгаа тоглогч нар бол төвийн тоглогч хүчний тоглогчийн байрал дээр байгаа тоглогчид бол хизээч бөмбөг над дээр ирнэ гэдэгт бэлэн байх хэрэгтэй. Тим хэмжээний чадварлаг тоглогчуд бай. Тэгээд дээрээс нь шидэлтийн хувь нэлээд өндөр байдаг. Яг тэр нөө итүгний дутаад байсан тэр одоо хэдий хурдан хэмнэл байгаад байсан ч гэсэн бөмбөгийн шилжсэн тэр баг зэрэг асуудал байсан өгөл байсан. Тэгээд тоглолт төгсгөх тал дээр жоохон таарахын байгаад байсан учраас яг тэр орон зайг нөхөхөөр Баттөрийг авчирсан нь их зөв сонголт болсон. Тэгээд яагаад ирвсүүдийн уналт яагаад ингэж 3 дугаар тойрогт бас сүүл рүү ингэж орж ирсэн юм бэ гэхээр Бямдарж удирлын 2 дугаар тойргийн дундуур бас хөлөндөө баг зэрэг цууралт аваад хөлний гэмтэл авсан. Тэгээ нөгөө сэлгэнээс гарч ирэх оноо авалтын байдал маань нэлээд хойшоо ороод эхэлчихэж байна. Тэгэхээр нөгөө гарааны тоглогчдын гарах ачааллууд нэгсээд дагаад тоглолт төгсгөл рүүгээ унаад байсан. Яг үнтэй л холбоотой байсан. За Баттөр энэ багт ирснээр бол яг дутуу байсан орон зайг нөхөж чадсан. Ингэснээр бас мөнх төвшний тоглолт илүү сайн болсон гэж одоо 3 дугаар төргийн тоглолтуудаас бол харж байлаа. За ингээд энэ 20 тамирчны 3 дугаар төрөгт үзүүлсэн статистикийг бас одоо та бүхэнд өргөе. За лигийн аврах шалгуурлах тэмцээнд олон хэмжээний мастер Гамболдын Баттөр 15.4 хоног дунджилсэн 9.4 оновчтой дамжуулалт өгсөн. 4.4 удаа самбраас бөмбөг авсан. Бөмбөг тассан тоо нэг тоглолтод дунджаар 2. За даваад ирж мөнх төвшний үед 3 дугаар төргийн 5 тоглолтод 21.2 хоног дунджилсэн. За 6.4 удаа оновчтой дамжуулалт нэг тоглолтод өгж байсан. За нэг тоглолтод 4.8 удаа самбраас бөмбөг авчихсан. За тэгээд энэ хоёр тамирчны энэ одоо Баттөр 15 мөнх төвшний 21 хоног дунджилсэн статистик одоо гол одоо
зүйл нөхцөн зүйл нь 3 онооны шилтүүд байсан. Үнэхээр мундаг байсан. Ялангуяа мөх төвчний үеэр гардийн эсрэг хийдэг тоглолтын дээр тий. Одоо энэ 83-91 харьцаад ойцсон тоглолтын дээр. Мөх төвчний тоглолтын дээр ярилцъя. Яг мөх төвчний хувьд бол улирал гэхэд өөрөө бол анх өсвөрт төвийн байрал тоглодог байсан. Тэгээд их сургуульд орж ирээд 4 номер болсон, 3 номер болсон, 2 болсон. Тэгээд явандаа бүр холбогчийн байрал дээр тоглодог болсон. Тэгээд өмнө нь синтеза ерөөсүүд энэ төргээ өөр багуудад 10 тууд явахдаа холбогчийн байрал дээр тоглодог байсан. Тэгээд өөрөө эсрэгээрээ хүн холбогчийн байрал дээр тоглоод ирэхээр илүү их нөгөө нэг ачаал авдаг. Бага бүтэн багаараа тоглож, паасаар хангах гэл дунд нь өөрийнхөө нөгөө оноо авах ч юм уу янз бүрийн тийм юмнууд алдагдаж эхэлдэг байхгүй юу? Анхаарлаа төвлөрөх боломжгүй болоод. Тэгээд юу гэдэг одоо жишээлбэл одоо энэ дээрээс харж болно. Ихэн 6.4 оновтой дамжуулалт болж оновтой дамжуулалт нь буурсан мөртлөө оноо нөсцөн бод. Адуун Батөрийн оновтой дамжуулалт 9.4 тэгэнгүүт нөхөр өөрөө яг Батөр ороод ирэнгүүт яаж ихээр цэвэр зөвхөн өөрийнхөө ажлыг хийх хэрэгтэй болсон. Зөвхөн шиддэг бол шиддэг дотлогоо чиглээл өөр ажиллагаа тэр нөгөө бөмбөгний шилжид бага тоглох асуудал толгойн өвдөхө болчихж байгаа. Тэгэнгүүт эсрэгээрээ энэ тамирчны анхаарал төвлөрөлт бос юмнууд нь илүү хэлбэр болоод сагтуулгаад амар болоод эхэлсэн. Тэгэнгүүт нөгөө дутуу орон зай буюу гол нөгөө пик н рол, пик н поп энэ явдаг ажлыг нь болохоор Батөр хийдэг, бага тоглох ажлыг тэнд хийдэг. Оновтой замжуулалт багаар. Тэгэнгүүт Батөр эхний мөнх төвчний ер нь бол онооны үзүүлэлт үсэх юм юмд бол Батөрийн нөлөө аюух өндөр байгаа гэж би боларч байгаа. Ер нь нэг легионер тамирч аваад ирсэн дайны тийм хүчтэй нөлөөг үзүүлсэн гэж бодож байгаа. Тэгээд 3 дугаар төргийн тоглолтод ерөөсөө 4 тоглолтод хожсон. Тэгээд энэ 4 тоглолтод хожихдоо ерөөхдөө л тоглолтын эхнээс бас наашлагыг гартаа авч илүү явсаар байгаад бол хожиж байсан ийм тоглолтууд бол байсан. За ерөөсөөдийн хувьд 3 дугаар төрөгтийн хүмүүст олон хэмжээний мастер Батөрийг авчирснаар бол лигийн аврах шалгаруулах тэмцээнд плей-оффод шалгарахын гол үндэс нь болсон. За энэ тамирчны хувьд бол туршлагатай, чадвартай. За бас тэгээ олон одоо чухал шийдэлтүүдийг бол хэрэгтэй цаг үед бол амжилттай болгож байсныг бол үзэгч та бүхэн бол тухайн тоглолтуудаас үзсэн баг. МНБ спорт цуг дээд лигийн аврах шалгаруулах тэмцээнийг та бүхэндээ бас шууд амжилт үзүүлсээр байгаа. За дараагийн ярих хэвээр баг бол Танан гард баг. За Танан гард баг 6 хожил 4 хожигдолтой лигийн аврах шалгаруулах тэмцээний 2 дугаар төргийн буюу эхний 10 тоглолтод дуусгасан. За тэгээд дараагийн одоо тойргийн 5 тоглолтоос 2 хожил авсан 3 хожигдсон. За гэхдээ одоо энэ адил үзүүлэлттэй байсан 3 багаасаа бөмбөгний зөрүү юу? Одоо онооны зөрүүгээр хамгийн сайн байсан. Нэмэх 35 гэж байгаа та харж байгаа. Тэгээд одоо 3 дугаараараа шалгараад түүрх зүгтээ таарсан. За энэ багийн хувьд 3 дугаар төргийн тоглолтууд ирэхэд бас ямар болвоо? Алдар Танан гардаг улирал эхлэхэд бол хамгийн их анхаарлын төвд байсан баг яхаа аргагүй мөн. Ирэхэд бол авраг болно, аврагын төлөө дайрна гэсэн тийм. Ямар нийт бүрэлдэхүүнийхээ 60-70% нь өөрчилсөн. За тэгээд тэр өөрчлөлтөнд орж ирж байгаа тоглогчид нь бүгдээрээ л өөрийн гэсэн байдлаар хадгалаад өнгөрсөн улиралд танигдсан тоглогчид байсан. Тэгээд шинэ гишүүн Болдбаатар гэдэг одоо залуу тоглогч. Энэ жил бол маргаан баахгүй шилдэг шинэ залуу тоглогчор тодорхой байх гэж бодож байна. Энэ тоглогчийг ч гэсэн энэ багтаа нэгтгээд ингээд авцсан байна гэдэг бол бүрэлдэхүүн асар их зузаан байна гэсэн үг. Тэгээд дээрэс нь дасгалжуулагч солигдсон. Ижил бол дасгалжуулагч. Энэ багийг өдөртгөр болсон. Хүлээлт асар их өндөр болсон. Тэгээд гэхдээ эхний 2 тойргийн тоглолтуудыг харахад энэ баг бол маш тогтворгүй байсан тоглолтууд. Нэгэсэндээ нэг баг болж арай хараахан чадахгүй байсан. Тэгээд тоглолтын 3 дугаар тойргийн яг хөө зүгээр сүүлийн хэдэн тоглолтууд дээр маш хэрэгтэй 2 хожил авсныхаа хүчин дээр л одоо плей-оффын байралд шалгарч орж ирсэн байгаа. Үндсэндээ эрвсүүдэд хожигдсон, хүлгүүдэд хожигдсон, төв ургац багуудад хожигдсон гэд энэ 3 хожигдлын 2 нь гэхэд одоо плей-оффын төлөө өрсөлдөж байгаа. Ястай хожигдох хэрэггүй тоглолтод хожигдсон байх жишээ. За бид хан гард дээр бол энэ тоглолтыг үл ярихгүй өнгөрөөс учир нь бас дараад нь гард ус учраас хан гард болон Танан гард өгөөдийн хооронд ус энэ тоглолт бол ерөөдөө аль хоцсон нь плей-оффод шалгарах боломжийг ер нь олгочих ийм тоглолт байсан. За энэ тоглолтод Танан гард өг хоцснороо 8 хожилт болсон. Хэрвээ хан гард өдсөн бол бүр 2-оор гараад ирэх боломжтой тий бүр дахиад гараад ирэх боломжтой байсан. Энэ тоглолтын дээр Алдар Танан гард хан гард гэдэг. Энэ тоглолт яг одоо тоглолтын үндсэн болж исэн процессыг бол нарийн сайн санахгүй. Гэхдээ энэ тоглолтын ач холбогдлыг эргээд харах юм бол яг л нөгөө плей-оффын өрсөлдөөн чи юу эсвэл би юу гэдэг л өрсөлдөөн байсан шүү дээ. Тэгэд тухайн тоглолтын дээр яг зүгээр хан гард баг түрүү нөгөө талаас ярьж исэн дасгалжуулагчгүй байсан гэдэг нь нөгөө хожигдох гол шалтгаануудын нэг болсон гэдэг юм уу да. Нэг ясандаа Алдар Танан гардын хувьд бол хожих нөхцөл болцсон нэг алхмаар урд гараад ирж байгаа дасгалжуулагчгүй баг юм. Тиймэрхүү тоглолтын дээр ялт байгуулсан учраас плей-офф өрсөлдөх хэрэг авсан болов. За сая баяр мөхсдгүүлч хэллээ. Ерөнхийдөө энэ багт шилдэг тамирчид ирсэн, шилдэг тамирчид угаасаа байсан. За ерөнхийдөө хүзэр бол дасгалжуулагчийн гарт байсан байна.
За дасгалжуулагч хэрхэн тоглуулсан талаар бас чин зүрх дасгалжуулагч зэглээс олцохгүй. Плей-оффын талаар бас ярихгүй шүү. Тэгээ одоо бол энэ баг эсрэг плей-офф тоглож байгаа. Плей-оффын талаар хэлээ дараа нь ярилцсан. Ер нь бол зүгээр би энэ багийн хувьд өнгөрсөн жил нөө шинжилт хийсэнтэй холбоотойгоор ижил бол дасгалжуулагч бол одоо юу гэдэг Монгол улсад яг байгаа дасгалжуулагчнараас хамгийн сүүлд одоо ингээд те өндөр хэмжээний яг саксны чиглэлээр төгсөж ирээд боловсрол эзэмшээд сүүлийн 4-5 жил ажиллаж байгаа хамгийн дэм одоо юу гэдэг классик дасгалжуулагч гэж бол би харж хүндэлдэг те одоо юу гэдэг Германд мэрэгчлээ суралцаад аюу тийм өндөр юм сургалттай ашиглалтаа болоод ирсэн хүн. Тэгээд энэ багийн хувьд өнгөрсөн жилийн 5 сараас эхлээ бэлтгэл хийсэн. Тэгээд бэлтгэл хийгээд яг зүгээр нэг харж байгаа юм болохоор шинээр 5-6 тоглогч авч хуучин 5-6 тоглогч байсан. Тэгээд энэ дээр нэг зүрх байсан зүрх болохоор хурдны зүрх байсан гэж би бол харж байгаа. Тэгээд багийн лидерээс Ууган Баяр маань өөрөө бэртэл нь дөнгөж идгээд энэ үлэр шинээр орж иж байсан. Тэгээд эхний нэг юун дээр яг нөгөө юу гэдэг нь шинэ тоглогч нар болон хуучин тоглогч нарын тоглолтын тайм арга барил нэг юм жоох юм байсан хэдий ч тэр асуудлаа те эхний тойрогт бол ямар ч байсан өөртөөхөө ирч хүч юугаар бол даван туулаад ингэж явж байгаад 3 дугаар тойрогтод дулсан. 3 дугаар тойрог дээр бидний огийн плей-оффт гарсан тоглолтыг гарч Sharks гэж ярьж байгаа. Яагаад вэ гэхээр бус тоглолт нь бол би бол одоо энэ чинь яг нэг Sharks-та нэг 2 тоглолтын чөлөө сүүлээс 2 дахь хөлөө ийм тоглолтыг хийсэн. Тэгээ энэ дээр яасан бэ гэхээр Sharks 7-10 секунд чөлөө дутуу байхад хийгээд нэг он илүү гарчдаг байхгүй. Эргээд гард довтлоод алдаад бөмбөг ингээд хиний зоргогийн урд ганц зэргийн урд зоргогийн урд ингээд унтсан юм байж яах зоргоо хараагүй ингэж яагаад нөгөө бөмбөгийг айл өөртөө чөлөө гаргаад дахиад айл боломж олгоцсон. Тэгээд 87 болох боломж нь олгоцсон. Магадгүй тэн дээр зоргоо жоох юм ахвал самбаатай ч магадгүй өшөглөө гаргацсан гэхэд л те өшөглөөд айл зүгээр боломж олгоогүй тийм тухайн цаг мөч дахиад аваад тоглох боломж олгоогүй гэхэд Sharks тожигдоод энэ плей-офф гарах боломжгүй байсан гэж би бол харж байгаа. Ердөө юу гэдэг нэг давталгаа ер нь бол энэ багийн хувьд плей-офф бүх юмыг шийдсэн асуудал байгаа. Энэ бол сүүлээс 2 дахь тоглолт байсан санагдаад байна та тийм. Энийг би бас буруу санааг бол нөгөө түрүү бид нар Sharks дээр яжсэн өөрийгөө харуулсан залуу тамирч мөнх хөргөлгээ тий. Мөнх хөргөл 13 хоолын шийдэл амжилттай болгодог тоглолт хүн баха. Биш. Тэр чинь манай эсрэг. Түүх цаг эсрэг тий. За мөнх хөргөлийн хувьд бол бас тэр тоглолтын дөрөв нэр гайхалтай сайн тоглож байсан. Энэ тоглолтод бас Sharks эхнээсээ илүү явж байгаа л мөрөсөн. За дараагийн ярилцах хэвээр баг бол Түүрга цог байна. Түүрга цогийн үед за бусад хоёр багтайгаа адил 6 хожил 4 хожигдолтой 2 дугаар тойргийг дуусгасан ч гэсэн 3 дугаар тойргийн тоглолтоос за энэ хоёр багаас илүү олон хожил авч чадсан буюу өөрөөр хэлбэл 3 хожил авч чадсан. Гэхдээ энэ 3 хожлоо хэрхэн авсныг нь одоо та бүхэнд үзүүлье. За Түүрга цогийн хувьд лигийн аврах шалгууруулах тэмцээний 3 дугаар тойрогт эхний 2 тоглолтонд хожигдсон. За тийм учраас за үлдсэн бүх тоглолтуудаа зайлшгүй. За бүх хвшмаа гэхэд 2-т нь очих хэрэгтэйсэн. За 2-т нь очлоо ч гэсэн нөгөө бөмбөгний зөрүүгээрээ бас 5 руу ороод өрчих одоо ийм нөхцөлтэй бол байсан. За ингээд энэ багийн хувьд бол сүүлийн 3 тоглолтонд дараач очсноор бол лигийн аврах шалгууруулах тэмцээнд бүр 2 дугаар оройр гараад ирсэн. За энэ талаар тасгалжуулагчаас нь эхэллээ. За энэ бол ингэсэн юм аа. Эхний 1-р тойрогт манайх гардад тожигдоо 4 хожигдсон байж байгаа. 2-р тойрогт бас ингээд тэнгуутаа яг өөрийнхөө доор явж байгаа 2 баг боёо эрвсүүд хан гардуудад 3-р тойрог эхлээ 1-1 байж байгаад тоглолтын цувралын хацаа яг гол нөө дээр доороо орох юм шийдэх юм дээр шийдэх тоглолтын дээр ингээд эхний 2 тоглолт хожигдсон. Тэгээд манд 3 тоглолт үлдсэн байсан. Тэгээд тооцоо бол хийгээд үзэхэд ер нь манайх ерөөсө 3 хожихгүй бол плей-офф ерөөсө гарах ямар ч боломжгүй тийм нөхцөл байдал байсан. Тэгээд мэдээж өөрийнхөө доор явж байгаа 2 багтай 2 хожигдсон учраас тэнцэн тохиолдолд доор нь орж ийн ингээд тийм тооцоолоо учраас заавал нэг хожлоор илүү гарч ээж хожих боломжтой болсон. Тэгээд эхлээд Sharks-та тоглоод нэг 10 орчим онооны зөрүүтэй ойдсон. Тэрний дараа хүлгүүттэй тоглоод бас 20 орчим онооны зөрүүтэй очоод хамгийн чухал тоглолт гардын эсрэг байсан. Гардын эсрэг нэлийн хүн тоглолт болсон. Тэгээ хүн тоглолт хийгээд эцсийн мөчд бас манайх ялд авч чадсан. Ер нь бол гардуутай энэ улирлын 3 тоглолтод таар тоглоход 2 цаг сунгаж эхний 2 тоглолтондоо цаг сунгаж тоглоод нэг хожигдоод нэг хожоод сүүлийн тоглолтондоо сүүлийн минут хүртэл ингэж дээр дараа орж явж байгаад бас нэг самраас бөмбөг авалтаар ч илүү нэг тийг хожсон санагдчих. Тийм тоглолт болсон. За ерөөд үзэн цагийн туршил бас ширүүшилдөө дөрвөлж ирсэн. 83-80 харьцаатай бас ийм тоглолт байсан. За тэгээ Түүргац танан гард өгөөд бол плей-оффын шатанд хооронд очраад тарсан. За тийм учраас энэ яриаг бас энэ төрөө дуусчих гэж бодож байна. Плей-офф дээр бид төхөн илүү дэлгэрэнгүй цааш нь задлаад бол ярих болно. За энэ багийн
энэ удирлын бас 3 дугаар төргийн хамгийн сайн тоглолтыг үзүүлсэн тамирчин бол Маркус Хемонц байсан. Хемонцд 3 дугаар төргийн тоглолтод 11.8 оноо, 8.4 самбар, 4.2 оновчтой дамжуулт өгсөн. За Хемонц зарим нөхцөл бүр холбоон тоглогчоор ажилладаг тохиолдлууд бол харагдчихсан, анзаарагдчихсан. Тэгээд одоо яг энэ харагдж байгаа статистик үзүүлэлтээс гадна одоо яг цаасан дээр бичигдэхгүй тийм одоо сайн давуу талтай тоглолтууд маш харагдж байсан. За мэдээж бас дасгалжуулагч нь энэ талаараас илүү сонирхолтой зүйлс ярих байх. Манай багийн хувьд ер нь 2 дугаар тойрог эхлэхийн өмнөхөн 2 легионоор тоглож явжсэн. Нэг нь Майк Баблс, нэг Маркус Хаймонцгийн 2 тоглож байсан. Маркус Хаймонцгийн хувьд болохоор Монгол 5 дахь жилээр тоглож байгаа. Анхны эхний жил болохоор хасын хөлгүүдээр тоглоо. Дараа жил нь харцаг дээр тоглоо. Тэрний дараа жил хасын хөлгүүд гих байдлаар яваад одоо лиг аваргаас 2 мөнгөний хүрэл авсан байгаа юм шиг. Тэгээд миний хувьд яг одоо нэг 5 жилийн өмнө хамгийн анх нэг багийн хамтрагч нар байсан. Тэгээд энэ жил Маркус маань Тайландд тоглож байгаад ингээд ойрхон нэгдүгээр цагийн зөрүү авахгүй юм ашиглах боломжтой юм потенциал өндөртэй тоглогч. Хоёрдугаарт манай багийн бүрэлдэхүүнд яг одоо цэвэр холбоон тоглогчоор ажиллах ганцхан л хүн байгаа. Тэр нь болохоор Баярбат. Тэгээ мэдээж Баярбат маань бас юу гэдэг яг ингээд бүтэн 40 минут ачаал аваад явхад бас хүнд байгаа учраас мэдээж 2 3 дахь хол бокс нарыг бэлдэх шаардлага гарсан. Тэгээд Маркус Минд баяр зэрэг тоглогч нарыг яалч холбоон тоглогчоор ашиг тоглохоос өөр сонголтгүй болсон. Тэгээд ер нь холбоон тоглогчоор тоглох тал дээр сургаж дадлагжуулаад тоглож эхэлсэн. Ер нь үрөшг өгсөн. Минд баярын хувьд ч гэсэн бас холбоон тоглогчийн байрал дээр бас сайн тоглолтыг үзүүлж багтаа бол үүргээ бол гүйцэтгэж байсан. За хасын үлгүүдийн талаар бол бас нэг олон зүйл ярих шаардлагагүй л гэж бодож байна. Хасын үлгүүд баг 7 ажилттай 3 ажилттай лигийн тэмцээнийг 2 дугаар төргийг дуусгасан. За ингээд сүүлийн тоглолтуудаа 4 хожоод 1 хожигдсон. За 1 хожигдохдоо Түүрэгч багт хожигдсон 92-71 харьцаатай. За 4 үеийн туршид лигийн тэмцээнийг тэргүүлж байсан багт 71 оноо алдсан. Энэ бол бас Түүрэгчгийн хувьд их сайн тоглолт болсон гэж дүгнж байна. За ингээд 7-3 харьцаатай дуусгасан 20 дугаар төргийг дуусгаад байсан хөлгүүд баг 4 хожоод 1 хожигдоод 11-4 харьцаатай дуусгасан. За эндээс бас нэг зүйлийг ярилцъя гэж бодож байна. Энд бол Ирвсүүд хэрвээ энэ сүүлийн тоглолтод хасын хөлгүүдийг хоцсон бол за хөлгүүд нэгээрээ гардгаараа гарна тий. Ирвсүүд 9 ажилтаа болоод 3 дээр юм уу 2 дээр ороод ирлээ. За бөмбөгний зүргээр. Тэгэхэд бол бас л нөхцөл байдлыг Төв ургац Ирвсүүд хоёр хоорондоо таарна. За гард дөрөөр гарна. Бас плей-оффын байрал яаж өөрчлөгдөж болохоор тий. Бас их оронгоор өөрчлөгдөж болохоор ийм байдал гарч ирсэн. Бүх юм шийдвэл тий. Их одоо тэнцвэх хүсэлтэд түрүү үзэгчид харсан байх 13 тоглолтын дараах байдлаар 4 багийн хожил хожиглол 7-6 гэсэн тэнцвэх үзүүлэлт харагдсан. Тийм учраас лигийн өсөлтөө энэ жил бас үнэхээр плей-оффын төлөө бас ширүүн болсон. Тэгээ хаанул хангард өгөөд маш харамсалтай лиг аврах шалгуурлах тэмцээнийг дуусглаа. За ингээд плей-оффын байрлалын хувьд энэ жил энэ дөрвөн баг сая шалгарсныг та бүхэндээ үзүүлсэн. За одоогоор плей-оффын тоглолтууд үргэлжлэж байгаа. Та бүхэндээ Спорт цогшоо дамжуулт үзүүлж байгаа. За хасын үлгүүд эдгээр ерөөсөд багууд 1-4 гарсан 2 баг учраас таарсан 3-2 харьцаатай одоогоор 4 гарсан ерөөсөд баг тэргүүлж байна. За 2-оор гарсан Түүргац баг алдраад Спорт орооны харьяа Танангар тогтоочроо таарсан. Энэ цувралт мөн Түүргац баг 3-2 харьцаатай тэргүүлж байгаа юм нөхцөл байдлууд харагдаж байна. За ерөөдөө плей-оффод бол эхлээд шалгарах нь чухал байсан баг. Айл багтаа таарах нь тийм сонирн биш байсан баг тий. Плей-офф шалгарахаа урдах зорилгоо болгож байсан баг. Тэгээд яг плей-оффод гараад Танангард багтаа очроо таарахад бас ямар одоо тоглолтыг үзүүлэе гэж бодож байгаа. Улиралд бол бас их ширүү өсөлтөө 3 тоглолтод эцсийн мөч хүртэл өсөлтөө 2-т нь нэмэлт цаг сунглаа гэсэн бас ярьлаа. Миний хувьд алдар Танангард багийн эсрэг өнгөрсөн жил Этэг Ерөөсөд багийн бүрэлдэхүүнд багтаа 7 тоглолтод 7 цуврал 7 тоглолтод 4 хожоод аврагын талаа гарч ирсэн. Бас нэг тодорхой хэмжээнд ирсэн плей-оффын 7 цувралд байна гэдгсэн энэ багийн эсрэг яаж яах вэ гэсэн тодорхой тактикуд байсан. Тэгээд улирал ихэхэд алдар Танангард багийн эсрэг Этэг Ерөөсөд багийг удирдаад бас хожил авцсан. Тэгээд Төв ургац багийг удирдаад бас 2 3 дахь тоглолтод хожил авцсан. Ер нь бол яг юуны хувьд нэлээд давуу байдал сүүлийн хийсэн баг алдар Танангард эсрэг сүүлийн 10 тоглолтод 7-8 хожил авцсан. Ер нь өөртөө ихтэй. Тэ нэг тиймэрхүү байдалтай эхлүүлсэн. Тэгээд мэдээж энэ баг дээр багийн эсрэг тоглоход бас юу гэдэг нэг шатрын нүүдэлчгэл юм болж байгаа юм да. Нэг тоглолтод манайх давуу болоо явчихгууд дараагийн тоглолтод хийг маань давсан юм ижил бол дасгалжуулагчтай бэлдэж орж ирдэг. Ингэж явсаар байгаад суврал маань 3-2 болчиход байгаа. За хасын үлгүүд бол Этэг Ерөөсөд баг бол өнгөрсөн жилийн аврагын төлөө шалгар өрсөлдөж байсан 2 баг. Энэ 2 баг ингээ 1-4 гараа уучраа таарахад бас ямар одоо сэтгэл төржөө таны хувьд. Өнгөрсөн жилийн финал. Тэгтээ яг ач холбогдлын хувьд гэдэг юм да. Хасын үлгүүд баг өнгөрсөн жил бас төвийн байрал дээр 2 легионоор авчирч тоглож ирсэн финалд.
Энэ жил ч гэсэн мөн ялгаа байхгүй. Нэгсэндээ хүнэн солигдсон ч гэсэн яг тэр легионоор авчирж байгаа байрал бол яг хэвээр 4 болон 5 номерын тоглогчдыг авчирж байсан. Итүүгийн ерөөсөд багийн хувьд бол өнгөрсөн жилийн финалаас финалд байсан бүрэлдэхүүнтэйгээ харьцуулахад бол бүрэлдэхүүн бүр харьцангуй ондоо байгаа энэ жил. Одоо жишээ нь плей-оффын цувралын одоо сүүлийн тоглолтуудыг эргээд харахад мэрэгний хамгаалалт дутж байж байгаа тийм ээ. Тэгээд дээрэс нь бат төрийг ашиглаад мөнгө төвшин шийдэлтэй сул гүйцэтгэж юм байд юм уу. Давуу тал үүсгэх зүйлс нэлээд олон болоод ирж байгаа. Тэгээд дээрэс нь нэг баг дээд лигийн 4 мөсөр нэг баг 3 легионоор тоглогчийг тоглуулах ёстой. Талбай дээр тэдгээрийнх нь 2-1 тэдгээр легионуудынх нь яг ийм дүрмээр явдаг. Итүүгийн ерөөсөд баг бол 3 легионертой байгаа плей-офф чалгарсан ганц баг байх тийм. Яг одоо плей-оффт тоглож байгаа. 3 легионероо тий танах ус байгаа тийм. Тэгээд дээрэс нь 3 легионероо яг плей-оффын эхний тоглолтын дээр л үү дээ. 3 лигийн яг зэрэг авчираад Марк Вилсон гэдэг залуу байсан. Марк Вилснийг нэгсэндээ нутаг буцаагаад тэгээд нөө тааварлшгүй байдлаар гэдэг юм уу да. Нэгсэндээ плей-оффын таамгийг эвдэж орж ирж байгаа. Үндсэн гарааны 5 тоглогчийн 2 нь шинэ тоглогч. Тэгээд плей-оффын цуврал эхэлж гин гэдэг бол пөрөв дээрж дасгалжуулагчийн хувьд бол эхлээд зайлшгүй туршиж үзэх шаардлага тулгарч байгаа юм л да. Бас яг санал байж байна. Энэ бол үнэхээр хэцүү байсан баг. За тэгээд плей-оффын тоглолтын одоо эхлэхээс өмнө за эхэлсний дараа бол багууд гарсан өөрчлөлтийг бас үзэгчдэд танилцуулъя гэж бодож байна. За танан гарт багт бол одоогоор Гарат гэхэд нэг легионер тамирчин нэмэгдэж ирсэн байна. Түүргац багт Хамилтон болон Харрис гэсэн хоёр тамирчин ирсэн. За хасын үлгүүд багт Ведерспун болон Цивил дорж арилд гэсэн одоо хоёр тамирчин 3 дугаар торгийн сүүл плей-оффын өмнө бол ирсэн. За итүүгийн ерөөсөд багт саяас хэллээ 3 легионер тамирчин ирсэн байгаа. За дээрээс нь мэргэн. Дээрээс нь мэргэн. Тэгээ Батөрийг түрүүн бол хэлсэн. Тэгээ Болд бас ирсэн тий. Одоо оюутны лигийн авраг, оюутны лигийн тэмцээний үнцэнтэй тоглогч бас залуу тамирчин ирсэн байгаа. За ингээд энэ хоёр багуудын цувралын хувьд бол Түүргац баг эхний хоёр тоглолтод тооцсон 2-1 харьцаатай тэргүүлж байсан. За тэгээд 3 дахь тоглолтод бол Түүргац баг 3-1 харьцаатай тэргүүлээд ирсэн 4 дахь тоглолтод. За тэгээд энэ тоглолт бол бас их сонирхолтой тоглолт бас одоо та бүхэнд бас тоймыг үзээд эргээд студид ярилцъя гэж бодож байна. За энэ бол цувралын 4 дахь тоглолтын бичлэг байна. Энэ тоглолтын өмнө бол за хасын үлгүүдийн бичлэг гэсэн байна. Хасын үлгүүд бол итүүгийн ерөөсөд багийн тоглолтын өмнө бол 2-1 харьцаатай тэргүүлж байсан. За 2-1 харьцаатай итүүгийн ерөөсөд багийн тоглолтод тэргүүлж байгаад хожоод 3-1 харьцаатай тэргүүлээд ихэлсэн ийм тоглолт байсан. За Рейд болон Ведерспун гэсэн хоёр тамирчин бол энэ цувралд их сайн байна. За нэг тоглолтод бол энэ Рейд бүр 24 оноо 23 самбар гэсэн статистикийг дундаж ирсэн санагдаж байна. Энэ хоёр тамирчин тоглолтын тал дээр баяр мөх та ярихгүй. Энэ улирал тоглож байгаа за гадны чиглэлтгөө дотоодын тоглогчтой харьцуулахад хичээл зүтгэлийн хувьд бол хол илүү байгаа тоглож байна. Самбарын тэмцэл, будалтай талбайд тэр хамгаалтан дээр шахаж нөхөж байгаа байдал тийм одоо бусдаас тасарсан хол авиас байдгүй махад энэ тоглогчоос зүгээр хичээл зүтгэл хангалж байгаа. Тэр нь л ерөөсөө сайн тоглох гол үндэс нь болж байгаа. Багтаа яахын аргагүй гол хэрэгтэй хүмүүсийн л нэг байна одоо. Тэгээд дасгалжуулагчийн яг хэлсэн ярьсныг их сайн талбайд гараа биелүүлдэг сахилга баттай ийм тамирч харагдаж байгаа. За ерөөсөө бол энэ тоглолтод хоцныг манай үзэгчид мэдж байгаа. За энэ тоглолт бол энэ 7 хоногийн даваа гарагт болсон тоглолт. За тоглолтууд ерөөхдөө үндсэн цагийн туршид бол тэнцвүүх хөрвүүлжсэн. Энэ тоглолтын шилдэгэр энэ одоо бөмбөг залуу явж байгаа Хаацсан гэдэг залуу тодорсон. Энэ Хаацсан гэдэг легионерын тал дээр чин зэрэг цэцгэлжуулагч бас сэтгэлээс ярих гэж. Хаацсан гэдэг тоглогч бол ер нь олон талт тоглолттой юм байна. Бөмбөг эзэмших болон пас өгөх чадвар аюул өндөртэй. Магадгүй нэг ганц сул тал байж магадгүй нь болохоор эргээд хамгаалтан дээр жоо сул тал байж магадгүй. Бусдаар бол ер нь бол довтлогоо багийг найруулга шийдэлтгээд ер нь аюул тийм өндөр зэрэглэлийн тоглогч байл. Сая бас 5 дахь тоглолтын өмнө баяр цогцолжуулагч манай студид ирж ярилцсан. За тэр тоглолтын дээр бол хэлжсэн. Энэ легионеруудын сонголт гэдэг бол ерөөсөө бас чухал байсан. Хаацныг бол одоо Майк Вилсон бол яг байрал дээр давхцаад байсан. Шиддэг хүн байсан тий 2-3 номер. Тийм учраас яг бөмбөг залдаг холбоо тоглолтын тамирчныг л авчирсан. За тэгээд дээрэс нэг төвийн тоглогч, нэг хүчний товтлогч авчирсан гэдэг. За Хаацны одоо 3 оны шилжилт амжилттай болоод тооны харьцааг тизүүлж байгааг та бүхэн харж байна. За ингээд үндсэн цагт 93-90 харьцаатай хоцсон. За статистикийн хувьд бол ерөнхийдөө энэ тоглолтод ерөөсөд их олон талаараа даваа байсан. За бөмбөг алдалтын та бүхэн харж байгаа 22 ерөөсөд одоо 22 удаа бөмбөг алдсан чиглэлийн тоглолтод хожиж чадсан. За энэ одоо давуу тал нь бол тэд бол довтлооны хувь илүү өндөртэй байсан. За тэгээд одоо холын шийдэлтүүд нь энэ тоглолтод бас их сайн болж байлаа. 59%-та 41% олон шийдэлтүүдээ бол амжилттай болгосон байна. За энэ тоглолтын дараа олон хэмжээний мастер мэрэгэн гэдэг тамирчин ямар туршлагатай, ямар одоо цаг зүүн үедээ зүүн үйлээ гаргадаг юм бэ гэдэг нь бол харагдчихсан. Ялангуяа сүүлд төр санчрын бөмбөгийг нэг тасалж суйлдаг тий. Энэ тал дээр мэрэгнийг авчирсан нь ерөөсөө нэг л зорилготой.
Тэр нь юу вэ гэхээр хөлгүүдийн гол хоёр довтлогчийг хамгаалах. Бэлгүүн санчир гэсэн хоёр тоглогчийг. Тэгээд хүнд ч ил байдаг нэг зүйл байдаг нь юу вэ гэхээр хөлгүүдийн довтлооны за бараг 60 орчим хувь нь энэ хоёр тоглогчоор хийгддэг. Нийтдээ тоглолтын туршид одоо 100 довтлоо гэж бодоход 60-ын бэлгүүн санчир хоёр хувааж довтлоо. За ялангуяа санчир бол маш олон довтлогоонуудыг хийн. Тэгээд довтлооны тэргүүн сонголт гэдэг юм уу да. Яг энийг л зогсоох зорилготойгоор баяр зүг тасгалжуулагч авчирсан. Яагаад магадгүй одоо өнгөрсөн жилийн хамгаалан тоглогчийн шагналтай гангийн бэлгүүн гэж залуу байгаа тийм. Яагаад бэлгүүнийг одоо энэ хоёрын эсрэг ашиглаж болоогүй юм бэ гэхээр бэлгүүн хичээл зүтгэл хэдий сайтай ч гэсэн туршлагатай тоглогч энэ хоёр тоглогчийн эсрэг хамгаалт хийх юм бол хизээд нь би дайрж орж бөмбөгөө алдах, хизээд нь би зүгээр зай тавьж өгөөд оруулах бай гэдгийг талбай дээр нөгөө тухайн тоглолтынхон одоо хэмнэлээс шалтгаалаад тоглогч маань шийдвэр гаргах. Яг энэ шийдвэр гаргалтын тал дээр бол мэрэгэн бол хол илүү тавьчихсан. Бэлгүүн бас цувралын 3 дахь тоглолтын дээр шаага базар гიშгсэн юм лээ. Тэгээд энэ тоглолтын дээр үнжсэн тий. Тэгээд бүр тэр нь мэрэгнийг бүр гаргах шалтгаан болсон. Тэгээд баяр цогцолжуулагч өөрөө хэлэхдээ бол би бол одоо ерөөсөд хөлгүүдийг одоо бас удирдахжсэн тий. Олон жил удирдахжсэн. Тийм учраас сүүлийн мөчөд би таймын минут таймралт авсан үед бол за одоо санчир бөмбөг эзэмшин санчир довтлно гэдгийг л би багтаасан. Тэгээ мэрэгнийг хамгаал юу гэхээ бараг чи мэдж байгаа гэж гаргасан. Тэгээ мэрэг одоо тэр хамгаалт хийгээд очсон. За та бүхэндээ сая хөлгүүд бол ерөөсөд огоодын цувралын 4 дахь тоглолтын таймыг хүргэсэн. Одоо гардууд болон Төв ургац цагийн 4 дахь тоглолтын таймыг хүргэе гэж бодож байна. Энэ тоглолтод Төв ургац цагад өрсөлдөгч хойцсноор 3-1 харьцаатай мөн цуврал тэргүүлээд ихсэн тоглолт байсан. За Марко Саймонцын тоглолтын эхнээс сайн тоглож байсан. Энэ тоглолтод Төв ургац цагаас Харис гэдэг легионер тамирч ирсэн. Энэ тоглогч ерөөхдөө тоглолтыг идсэн дээ. Харис бас л энэ цувралын нөгөө чин зэргийн хувьд бол өстэй нууц хөзрөнд байсан байх та. Цуврал ихснээс хойш авчрах гэж төдийлээ яарахгүй байж байгаа. Тэгээд яг нөгөө баг 2-1 харьцаад хожиж явах үед дахиж авчирсан. Тэгээд яахаа аргагүй ижил бол дасгалжуулагчийн хувьд нөгөө дахиад нэг гинтийн хөзрөл ороод ирж байна гэсэн үг байхгүй юу? 20 оноо гів гинтнийг тооцоолоогүй тоглогч гарч ирээд 20 оноо авчихлаар тухайн дасгалжуулагчийн тоглолтын арга барил бүр яахаа аргагүй талбай дээр л өөрчлөгдөх шаардлагатай болно шүү дээ. За энэ тоглолтын 2 дугаар үед бол Төв ургац баг 41 оноо авсан одоо гайхалтай сайхан тоглолтыг үзүүлсэн. Тэг өрсөлдөгч багта 9 оноо алдсан. За өөрөөр хэлбэл нэг 4-5 довтлогоолд алдсан байна тий. За тэрнээс л 10 минутын одоо энэ хугацаанд л одоо өөрөөсөө 41 оноо авч өрсөлдөгч багта 9 оноо гэсэн. За ингээд 30 орчим онооны зүрх гарцсан. Тэгээд 3-4 дугаар үед бол энийг алдаагүй 3 дугаар үеийнхэнд гардууд хэсэг ойртуулсан. За нэг 12 тиг гэсэн нэг ран хийсэн баг. За тэгээд бол одоо онооны зүрх бол эргээс алдсан. Ингээд тоглолтын үндсэн цагт бол Төв ургац очсон. Энэ тоглолтын тал дээр чинь зөрчилж ярихгүй. Ер нь бол төлөвжил байсан л да. Манад нэг легионер байсан. Плей-офф эхлэхийн өмнө 7 хоногийн өмнө Хамилтон гэдэг тоглогч авч ирсэн. Хамилтоны хувьд болохоор 2 м 3 см өндөртэй өнгөрсөн жил Вьетнамын лигийн MVP болцсон. Айгу олон тал тоглогчтой төвийн тоглогч ихэд урваа шиддэг. Заалалттай ийм тоглогч байсан. Сая яг ирэхээ өмнө Тайландд болсон. Тайландын лигийн тэмцээнд 2 дугаар байранд ороод нөө бэлгэдлийн гарааны 5-ын шилдэг power forward-аар шалгарсан. Хүчний тоглогч. Тийм. Тэгээд яг дуусаад байрнаасаа өглөө гарнаа гэж яхад онгоцны бэлгэдийг аваад авчирсан. Буулгангуудаа шөнө 2-оос буунгууд нь Төв аймагт очиод 7 хоног уулсан. Тэгээд яг лигийн тоглолт эхлэхээс 2 хоногийн өмнө Улаанбаатар хотод оруулж ирээд байранд нь байрлуулад тэгээ плей-офф оруулсан байгаа. Тэрний өмнө мэдээж биднэрт бол бүх одын тоглолт болон юусын байдлаар ашиглах боломж байсан. Гэхдээ мэдээж бас нэг чинь плей-офф учраас тактик учраас одоо ерөөсөө ямар ч тиймэрхүү юмд оролцоод нөгөө гэрэл цохиулаагүй байж байгаад ашиглаад эхний 2 ажлыг авахд бол үдээ хөв нэмэр ороод одоо нэг юу гэдэг нь сюрприз байж чадсан. Тэгээд Харрисын хувьд ч гэсэн 2-1 болсны дараа одоо бид нэ дараагийн алхам хийх шаардлагатай болсон. Ер нь бол Харрис нэг сарын 5 орчим мянган долларын цалинтай нийлэн өндөр зэрэглэлийн тоглогч, мэргэжлийн тамирчин. Тэгээд бас 2 хожсныхоо дараа 3 дахь тоглолтын дээр хожигдсон шөнөө бас энэ Харрисыг авчрах тал дээр ажиллаж хагаад болгоод амралтын өдрүүдэд авчираад их шуурхаа байсан. Тэгээд амралтын өдрүүдэд авчираад яг нэгд өдрийн өглөө яг тоглолт болохын өглөө 12 цагаас онгоцноос буусан. Тэрний өмнө яг Бээжинд нэг хоног амраагаа цагийн зүргэн жоохон юм байдлаар гаргаад тоглуулсан. 2 сарын өмнө болохоор Хятадын лигт тоглож байсан. Ер нь формтой байсан. Тэгээ бас нэг нууц хөзөр маань гараад нэг хожил аваад 3-1 болсон тийм байгаа. За Хамилтны хувьд бол Тайландын лиг тоглож байсан ярьлаа тий. Хамонцос Тайландын лигт нэг багт хамт тоглож байсан байна. Үгүй өөр байгаа. Гэтэ эхний тоглолтын дээр бол эхний 2 тоглолтын дээр
Хамилт одоо багта хожил авахд хувь нэмэр оруулаа гэдэг чинь одоо яалт санал гэж бүр шилдгээр тодорцсон шүү техникийн тоглолтын тий дараалаад. Тэгээ Хамилттай ойлголцол их сайн байсан. Хамилт ингэ сайн тоглоход бол Хамилт зүгээр оролцоо маш чухал байсан. За ерөөхдөө хайрс хэрэг байсан учраас холбон тоглогчийн байрал дээр ихэнхдээ Хамилт тоглох ийм хандлага ажиглаж ирсэн Миндо баяртай Баяроттой ээлжлээд. За Баярот бол цувралын 4 дахь тоглолтын дээр бас их сайн тоглосон. 5 дахь тоглолтын дээр сайн тоглосон. За ингээд бид та бүхэнд энэ 7 хоногт болсон тоглолтуудын тоомжлыг хүргэж байгаа. Одоо 5 гарагт болсон тоглолтуудын тоомыг хүргэе. За энэ бол хоёр багуудын одоо цувралын 5 дахь тоглолтууд байсан. 3-1 харьцаатай тэргүүлж байсан Төв ургац цуврал ерөөсөө багууд энэ тоглолтууд дээр хожвол цувралыг дуусгаж аврагын төлөө шалгаар өрсөлдөх боломжтой байсан чухал тоглолтууд байсан юм аа. За харин нөө одоо хожигдож явсан багуудын хувьд бол эсрэгээрээ хожигдвол цуврал дуусах, хожигдох ирэхгүй болсон ийм тоглолтууд байсан. За ингээд ерөөсөө болон хөлгүүдийн цувралын 5 дахь тоглолт энэ тоглолтод бол пүрэв дөрж дасгалжуулагч их том өөрчлөлтийг хийсэн гарааны бүрэлдэхүүндээ болон сэлгэнээс гарч байгаа тоглогч нартай олох минутын. За 4 дахь тоглолтын дээр бол Санчир бэлгүүр аль аль нь 30-аас дээш минут тоглосон. За бэлгүүн бол 6 оноо авсан. Санчир бас тийм сайн байгаагүй. Сүүлийн одоо үед чухал мөчөд бөмбөгөө алдсан. За тэгээд пүрэв дөрж дасгалжуулагч энэ дээр бол залуучуудаа боломж олох нь зөв юм байна. Цаг хүн зөв юм байна гэдгийг бол илүү харах шиг болсон. Баяр мөнх та ярихгүй. Итүгэ ерөөсөө багийн хувьд тэгэл бас л нөгөө саяны чин зөрөг Харрис Хамилтон хоёр сюрприз байсан гэдэг шиг Итүгний хувьд ч баяр цог дасгалжуулагчийн хувьд ч энэ цуврал бас л сюрпризийг бэлдээл байгаа. Тэгэл жишээ нь цувралын эхний тоглолтын дээр Бямт дөржийг тоглуулад төлхөө тоглуулад явчихна гэдээ баг 30 мөн авсан шүү дээ тийм ээ. Энэ бол бас л огт таамаглаагүй л довтлооны бас нэг сонголт байсан. За тэгээд магадгүй дээрээс нь 3 легионерыг дараагийн тоглолтын дээр аваад ирэх тоглолтын дээр аваад ирэх жишээний. За тэгээ бэжэтэл дараа нь мэргэнийг багтаа нэгдэх жишээний. Нөгөө олон сюрприз гэдэг юм да одоо нууц хөзрүүд нь араасаа ингээд дэлгэгдээд байсан учраас пүрэв дөрж дасгалжуулагчд яхаа аргагүй. Ер нь альж багийн дасгалжуулагчд яхаа аргагүй бодох хэцүү л асуудал тулгарна л да. Тэр ч утгаараа одоо итүг ерөөсөд цувралыг тэргүүлээд явж байгаа баг. За тэгээд энэ багт ирсэн түрүүн Джонатан Хатсон гэдэг холбогчийг ярьж байна. Джонатан Хатсон, Найжел Янг гэсэн хоёр тоглогч ерөнхийдөө бол хамгаалтанд оролцохгүй байгаа гэсэн байхгүй. Харин Джонатан Хатсон бодогтой талбай руу орж ирсэн хүчний тоглогчд дээр даблдаж орж ирэх тийм ээ. Давхар хамгаалтанд ирэх гэж байт юм уу? Наач чааш хөдлөх хамгаалтын шилжилтэд хорцсгснаар ерөнхийдөө ерөөсүүдийн тоглолт дахиад нэг шат ингээ агчиж байгаа юм. Хамгаалт нь илүү хэцүү болоод эхэлж байгаа. Энэ л одоо энэ тоглолтын бол гол зөрүү байсан гэдэг хэлэхэд буруудахгүй тийм. За эсрэг талд бол хөлгүүдийн бүрэлдэхүүлийн тоглолтод их сайн тогложсэн тамирчин бол Сэлгэнээс гарт тоглож ирсэн өнгөрсөн цувралын тоглолтуудад гарахгүйсэн тамирчтай байсан. За цэвэр дөрч дурдж болж байна. Очрот. Яагаад ашиглахгүйсэн бэ гэж одоо хэлмээр санагдаж ирсэн. За мөн одоо эрхэсийн тоглолтод их сайн тоглосон. За Ведерспун их сайн тоглосон. За ингээд энэ тоглолтод бол одоо хөлгүүд ерөөхдөө эхнээсээ хожил авах нь бол тодорхой ус юм сайн тоглолтыг үзүүлсэн. За ингээд 105-62 харьцаатай тоглолт дууссан. Сэлгүүлэгч баяр цогт бол ерөөхдөө 4-р үед гол тоглогч нараа аваад энэ тоглолтод бол ерөөхдөө эсрэг багтаа хожлыг өгсөн. За ингээд бусад одоо статистикийн талаар бол одоо хэдүүл яриад авах шаардлага байх гэж бодож байна. Ерөөсөө эхнээсээ л тодорхой болсон тоглолт. За хөлгүүдийн энэ тоглолтод гаргасан бүрэлдэхүүний өөрчлөлтийн тухайд. Энэ тоглолтын хувьд би бол яг зөв нэг юм сонссон. Хөлгүүдийн Joy Red гэдэг тоглогч нь болохоор өөрөө шашин хөтөлбөрийн үед ислам шашинтай. Тэгээ юу гэдэг одоо нэг онцлог байхгүй. Өмнө Монголд иржсэн легионер тамирчдаас бүгд Иесус ч юм уу юм шүтдэг байсан бол тийм нэг ислам шашинтай нэг өөр хүн ирсэн. Тэгэхээр нөгөө нэг мэрэгжлийн спортод байдаг тийм ислам шашинтай хүмүүс чинь тийм айгүй тийм даруухан өөрийгөө тийм бүрэн дайцалдаг нөгөө нэг совистийн хувьд бол арай тийм өөр төвчний хүмүүс байдаг. Joy Red-ийн хувьд бид тэр нөгөө бүх хотын тоглолтын дээр Американ багийн дасгалжуулаад орж явахад бас тийм айгүй тийм найрсаг тоглогч байна лээ. Тэгээд яг тийм ч учраас магадгүй би бол тэгж хараад байгаа. Тэрийг арай нэг өөр талаас нь харуул те. Бие дайчилдаг юм зан аашны хувьд хурцсан юм зан ааш байхгүй юм тамирчин байна гэж харсан. Тэгээд магадгүй тэр Waterspoon гэдэг тоглогч маань цагийн зөрөө гарсан. Яасан бэ гэхээр 12 цагийн зөрөөтэй байсан тоглогч чинь бас нэг 5-6 цагийн зөрөөтэй болоод ирэнгууд нэг амралт вига формд орно. Тэгээд эсрэгээрээ тэнд нэг далайн төвшөнд байгаа байсан хүн ч одоо 2000 м-ийн өндөрт гараад ирэхээр би энэ бол ямар ч байсан Монголд ирсэн ямар ч легионер тоглогч нэг 3-4 хоногийн хугацаанд тасгаж айгүй хурдан ядралт авдаг тийм юмнууд байдаг байхгүй. Тэгээд магадгүй тэр нь харьлаад ингээд ирэхээр нөгөө нэг юу яг чадвартай болоод эхэлж байгаа. Нөгөө нэг ачаал даах чадвартай буюу тэ хамгаалалт бус юмнууд нь идэвхжээд ирж байгаа. Тийм юм бол нөлөөсөн багч. За ингээд туурууц болсон Танан гард өгөөдийн 5 дахь тоглолтыг одоо
үргэлжлүүлээ та бүхэнд хүргэе. Энэ тоглолтод төвөр уцааг мөн хожвол 4-1 харьцаатай энэ цувралыг дуусгах боломжтой байсан. За өнгөрсөн тоглолтод олон онооны зөрүүтэй хожигдсон байсан. За гардуудуулын тоглолтод зайлшгүй хожиж байж тэмцээнийг цааш үргэлжлүүлэх болно. За хожвол ерөөхдөө энэ улирал бол дуусна гэдэг нь ойлгомжтой болчихсон. За тэгээд гард гэсэн легионер тамирчийн тоглолтод ирсэн. Хамгаалтанд илүү анхаарал туулжсэн. За сүүлдээ довтлохоонд ороод ихэлсэн. За энэ легионер тамирчны хувьд бол ерөөхдөө тоглолтыг нь хараад цувралд ямар нөлөө үзүүлэхээр тамирчин гэж харж байсан бэ? Гартийн хувьд цувралд нөлөө үзүүлэх гэхээс илүүтэйгээр танангийн тоглолтын одоо зөвхөн энэ довтлогоон дээр л харж байхад бөмбөгийн шилжилт хамаа маш хурдан хийж байгаа жишээ нь. Зөвхөн энэ довтлогоон дээр. Тэгээд довтлогчийн байрал дээр байгаа нэг тоглогч өөрөө довтлоод алдах биш. Сул байгаа хүндээ дамжуулалт өгөхлөөр багийн тоглолт илүү ашигтай болоод ирж байгаа. Тэгээд бас нэг тааваршгүй зүйл нь юу байсан бэ гэхээр тоглолтын 1-р үед 3 удаа 3-аар шийдсэн. 2-3 дугаар үед бол бүхэлдээ шидээгүй довтлоо энэ хүн. Тэгэж байжгаад 4-р үед нэг А2-ын олон алдаатай шийдэлтүүд унлаа шүү дээ, тийм ээ. Яг эдгээр шийдэлтүүд унсны араас залгуулад дахиад нэг юу атсан нь дахиад Гарет баг 6 8 шихүү оноо авцсан нь төв урах цагт дахиад нэг А2-ын цохилт дээрээс нэмээд дахиад цохилт болчихж байгаа. Тэгээд ерөнхийдөө 4-р үеийн төгсгөл шиг онооны зөрүү бараг 20 руу төгссөн тийм ээ. Нэгсэндээ барихаас өнгөрсөн яг тиймэрхүү нөхцөл байдлыг үлдээсэн харагдсан. Түрүүн бас яг ред дээр ажилласан энэ тамирчны хувьд бол тасгалжуулагчийнхаа одоо баримталж байгаа тактик арга барилыг үлэх дагдаг ийм тамирчин маш харагдсан. Яг сая бас эхний 2 3 үед ер нь тоглоогүй дээ. 12 оноо 7 оновчтой дамжуулт гэсэн үзүүлэлт байсан санагдчих шүү. Тэгэл яг хамгаалж ирсэн л 4-р үед бол би бол бас тоглож чадна гэдгийг харуулсан. Ялангуяа дундаас бол их сайн шийдэж ирсэн. Ийм тоглолтыг л үзүүлж байсан. За Туурга цоогийн хувьд энэ тоглолтод бас хожигдлын шалтгаан юу гэж харж байна? Энэ яг манай багийн хувьд нэг 2 хүчин зүйл байгаа даа. Нэг ихний хүчин зүйл нь манай багийн бэртлийн асуудал байна. Эрдэнэтлаа, дамб, чадраа гэсэн тамирчид маань ерөнхийдөө бол цуврал чадрагийн хувьд бас жоохон зовиртой байгаа. Дамбын хувьд бас жоохон бага зэргийн бэртэлтэй тоглолтод 100% оролцох боломжгүй байсан. Тэгээд далаа маань бас тоглолтод байхгүй. Тэгэхээр ерөнхийдөө улиралд олон минут ашиглагчийн тоглогч нар маань байхгүй болчингууд эргээ дараа сэлгээ болон гарааны бүх үйлдэлтүүнийг өөрчлөх шаардлагатай болсон. Яг хөө хэдий эхний хагаст манай баг муу тоглоод манай баг эхний хагаст бол хамгийн том алдаа бол Болдоотор 13 самбраас авсан. Эсвэргээр манай багийн Гамболд маань 10 довтлоод нэг нь хийсэн. Энэ хоёр шалтгаан юутай байсан хэдий ч оноо бол адилхан төгсгсөн. Хоёрдугаар хагас дээр гаргасан хамгийн том алдаа бол нөгөө хамгаалтын хамгаалж байгаа хүнээ тавихтаа хуваарлахтаа нэг буруу хуваарлсан асуудал. Энэ болохоор А2 дээр Минд хоёрыг хамгаалтан дээр тавьдаг. Минд хоёр маань өөрөө нөгөө хар ажлыг хийдэг. Нөгөө самбраас бөмбөг авалт маалт их юмд явдаг учраас нөгөө шидэгчээс нэг жоохон зайтай хамгаалалт тохиолдод байсан. Тийм учраас нөгөө А2 тэрийг овж ашиглаад яг 1 минутын дотор шахуу 11 оноо дараалдаад яг адилхан байсан тоглолтыг онооны зөрүүтэй болгоцсон. Тэгээ онооны зөрүүтэй болоод ирэнгүүт манай тамирчид эсрэгээрээ хэдэн хангалттай цаг байгаа ч гэсэн довтлогоонууд яарсан шийдвэрүүд гарч эхэлсэн. Энэ нь манай хожигдлын нэг шалтгаан гэж харж байгаа. Энэ 5 дахь тоглолтын болгоод одоо юу гэдэг танан гард багийг аварч үлдсэн зүйл бол А2-ын 4 шийдэлт байсан. Гэсэн миний дүгнэлт бол юм байна. За ер нь танан гард баг энэ жил плей-оффын шатанд 3 гарсан бол энэ А2 мөнх холд гэдэг хоёр тамирчинтай холбоотой байсан. Энэ хоёр тамирчин 2 дугаар тойргийн тоглолтуудыг бүрэн өнжсөн гэмтлийн улмаас. За тэгээд 3 дугаар тойргийн тоглолтод бол ерөөхдөө төдийлэн сайн форм авч чадаагүй. За плей-оффын тоглолт нь ч гэсэн бас тийм сайн биш байж байгаад сая Туурга цогтой байсан 5 дахь тоглолтын дээр бол А2-ыг сайн тоглолоо. Өнгөрсөн тоглолтууд дээр бол яг боломж гарч ирсэн, олон шийдэж ирсэн. Гэхдээ ингэж одоо сайн тоглоогүй. За 2 удаа бүр алдаатай 3 онооны шийдэлтийн амжилттай болгосон. За мөнх холдын хувьд бол ерөөхдөө хамгаалтан дээр гарч ирээд бас эсрэг багтаа жоохон давуу тал болгочих гээд байх тийм өөрөө бас довтлогоон дээр шийдэлтүүд нь орохгүй байх ийм нөхцлүүд бол харагдж байсан. За лиг аврах шалгаруулах тэмцээний цувралын 6 дахь тоглолтууд дараа 7 хоногийн даваа гарагт болно. За энэ бол одоо бас их шахуу хуваартай нэг өдрийн зайтай явж исэн плей-оффын тоглолтуудад бол дасгалжуулагч нарт баг тамирчид бас тодорхой хэмжээний сэргэлт авчих, ярилцах зүйлс болох юм боломж гарч байгаа. Энэ цуврал дээр бол мэдээж чин зэрэг дасгалжуулагч бол баг оожно гэдэгт итгэлтэй байгаа. За гэхдээ одоос энэ 4 хоногийн хугацааг яаж ашиглах гэж бодож байна? Дараагийн тоглолтыг хэрхэн харж байна? Ер нь энэ амралт бол айгүй зөв амралт болж байгаа. Яагаад гэхээр манай бэртэлтэй багийн хувьд бол нөгөө бэртэлтэй тамирчид маань эргэж багтайгаа нэгдэхтэй тоглолтод бүрэн хамрагдах тийм боломжтой байгаа. Тэгээд цувралын 6 дахь тоглолт нь мэдээж бүтэн тоглолтынхоо зураглалаар одоо тамирчдынхаа минутын хуваарлалт ч гэдэг юм уу бүх юмаа бэлдээд ингээл бүх хүмүүсийн довтлогоо яаж зогсоох вэ, яаж яах вэ бүх тактик бол ингээ бүтэн зураглалаа бэлдээд орж ирнэ. Мэдээж бид нарт гаргаж ирсэн алдаанууд байсан.
тэр алдаануудаа давтахгүй төлөө тоглоно. Тийм баг. За хасын хүлгүүд болон итүүгээрсүүд байгуудын цуврал дээр бас нэг тоглогчийг ярихгүй өнгөрчлөхгүй. Энэ бол дойр жаргалт гэж би бодож байна. За тэр нэг болж тэнцдэг одоо 2 дахь цуврал тоглолтын дээр дойр жаргалт бол одоо гарч ирэл тоглолтыг эргүүлсэн. За бас өнгөрсөн одоо энэ 4 дахь цуврал, 5 дахь цуврал дээр л хожигдсон тоглолтууд байгаа. Гэхдээ бол үнэхээр сайн тоглож байгаа тамирч. Энэ тоглогчийн тал дээр та. Дойр жаргалт сакс бөмбөгийн суурь айгуу гоё тавигдсан тоглогч. Тэгээ Монгол Улсын гавь тасгалж цэвэр бол тасгалжуулагчийн шав хөдөлთა үйлдвэрлэлийн дээд сургуулиас тоглож исэн юм залуу. Тэгээд цэвэр бол тасгалжуулагчийн нэг давуу тал нь юу гэдэг вэ гэдгийг бүүн мэдж байгаа. Айкуудын тоглогчдыг гаргаж ирдэг. Талбай дээр маш зөв эерэг сэтгэдэг тоглогчид гарч ирдэг. Дээрээс нь цэвэр бол тасгалжуулагчийн удирдлагараас шийдэлт маш сайн тоглогчид гарч ирдэг. Байрлал болгон дээр сайн шийддэг тийм тоглогчид гарч ирдэг. Тэгээд дойр жаргалтын гол зэвсэг нь юу гэдэг вэ? Дундын шийдэлт. Тэгээ хурдтай хамгаалт, хүчтэй хамгаалтууд. Тэгээд зөв шийдвэр гаргалтууд хогонд явдаг гэдэг. Яг одоо төв урах цагийн Минд хоёрын хийдэг ч байт юм уу тийм ээ. Яг тэр байрал дээр илүү зохицож тоглодог. Тэгээд хасын хөлгүүд баг маань өөрөө хэмнэл хурдтай баг учраас дойр жаргалтын тоглолт илүү маш гоё зохицож таарж байгаа. Сэргэлэмж байдаг юм уу, бат жавхламж байдаг юм уу, уртлын хурдтай хамгаалагч нартай хамт гараад ирэхлээр нөгөө уртлын хамгаалтын шилжилтийг маш хурдан болгоод нөгөө эсрэг багтаа довтлохооны зайг нь баг гаргаж өгдөг ч байт юм уу. Их олон талаараа энэ багт нийцэж чадчих. Ерөнхийдөө бас баг болгонд лигийн тамирч юм аа л да. Ирвсүүд жишээ нь бэлгүн тий. Төв ургацад Минд хоёр ч гэдэг юм. За ерөнхийдөө энэ тамирчид дундаас бас дойр жаргалтын тоглолт арай нэг өөр байгаа тий. Оноо авалт гол ялгаал болоод байгаа. Би бол тэгж л хараад байгаа. Эдгээр бол ялгаа авахгүй довтлооны самбарт үсэрдэг, бөмбөний төлөө тэмцдэг, хогонд явдаг ийм л тамирчид шүү дээ тий. Дойр жаргалт бол дундын яг одоо тогтцсон гэдэг юм одоо нэлээд өндөр хувьтай юм шидэлттэй тоглож. Тэгээд мэдээж залуурсан төвчтэй тий. Тий хурдан довтлоонд гараад ирдэг гэдэг. Цэвэр дөрж тоглолтыг давс үргэлжлүүлээд ирж. Цэвэр дөржийн хувьд 3 дугаар тойрогт нэгдсэн санагдчих шүү энэ баг тий. Харцангуй сүүлд нэгдсэн. Яхаа аргагүй туршлагатай тоглогч гоё одоо зан характерын хувьд ч гэсэн бас гоё тамирчин шүү дээ. Үлгэрчээ тамирчдын нэг. Тэгээд дээрэс нь цэвэр дөрж гол зэвсэг нь 3 онооны шидэлт байдаг. Тэгэл тэрийг хийх ёстой юм аа, хийх ёстой тоглолтын дээр хийдгээрээ хийгээл явж байна. Сэлгэнээс гарч ирээд 10 орчим оноо авчиж явах жишээ нь тийм ээ. Цувралын нэг тоглолтын дээр бүр гараанд гарч ирж тоглож байсан гэж. Өнгөрсөн 7 хоног өнгөрсөн тоглолтын дээр үлдээ тийм ээ. Тэр чин энэ цэвэр дөржийг энэ багийн яахын аргагүй нэг одоо чухал хэсгүүдийн нэг болцоод байгааг л харуулж байгаа юм тийм. За сүүлийн асуултыг одоо тань тавь. Энэ хоёр багаас одоо гарч ирсэн аль нь гарч ирсэн одоо танаа багийг гарлаа гэхэд аль нь одоо танаа багийн эсрэг хүчтэй өрсөлдөөнийг үзүүлэх нь тодорхой байна. Энэ хоёр өрсөлдөөнийг та хоёр нь хэрхэн харж байна? За бас нуулгүй хэлэхэд алийг нь хочж байгаа гэж бодож байна. Одоо ер нь бол статистик үзүүлэлт бол итүүгээр өсөд байгаа талаа. 3-1-ээс 3 дараалж хожигчээсэн. Тийм одоо түүх 90 түүх шүү дээ. Одоо NBA финалд нэг болчихлоо. Түүнээс бол ер нь бол хэцүү. Тэгэхээр юу гэдэг нь магадлалын онлоорож тэр бүх юмараа тэгээд яалтч удаа хитэ хасын үлгүүд сайн байгаа ч гэсэн хэцүү. Ер нь бол хэцүү ялангуяа мэрэгжлийн спортод. Тэгээд миний нэг зүгээр ажиллаж байгаа нэг юм байгаа. Хэдий бид нар яг мэрэгжлийн лиг гэж ярьж байгаа ч гэсэн манаас тамирчид маань өөрсдөө ажил хийдэг. Тийм. Тэгээд хажуугаар нэг лигтээ тоглодог өдөрт 2-3 бэлтгэл хийдэг ийм тамирчид биш учраас Монгол тамирчдыг хамгийн дээд нь 20 минут ашиглах тийм ер нь тэгжээж асар өндөр үр дүнтэй тийм юу гарна. Эсрэгээр Америк тоглогч нар бол нэг тоглолтод нэг 26-аас 30 минут ашиглах боломж. Тэгжээж өнөөдөр тоглолтын тийм хэд угаасаа л ямар ч тоглолтод нэг алдаа гарч идэг, оноо гарч идэг. Гол ерөөсө тоглолтыг шийддэг юм болохоор тоглолтын темпо юу нэг үр бүтээлтэй байдал гэдэг байхгүй. Тэгэнгუთ хин цагийн хуваарлалтаа зөв хийгээд өндөр темптэй явж чадна. Тэр баг л эцсийн мөчид ялдаг тийм үр дүн гардаг. Магадгүй 1-2 дугаар үе дээр сайн тоглоод нөгөө хэрвээ өндөр темптэй авахгүй унаал 3-4 дээр довтгоогүй болдог. Тийм учраас ер нь бол минутын хуваарлалт тоглолтын темп гэдэг юм ер нь бол энэ цувралуудын эцсийн үр дүн шийдэд байна гэж би бол харж байгаа. За ер нь танан гард баг түүрэг цогтой уучраа таарахад ялангуяа танан гардын хөгжөөнд дэмжигчид өөрсдийнхөө багийг 2-1 харьцаатай 3-1 харьцаатай тэргүүлнэ гэж бодсон нөхөс ингэж одоо ожигдно гэж бодоог. За тэгээд энэ цувралд бол түүрэг цог цаашаа шалгах магадлал маш өндөр байна. Дараагийн тоглолт бол даваа гарагт болно. За ерөөсөөдөө мөн 3-2 харьцаатай тэргүүлж байгаа. Энэ цувралд одоо энэ хоёр баг бол аль аль нь 3-3 легионертой тоглож байгаа. За тэгээд легионерүүд бол бас их шахуу байртай даасахгүй. За тэгээд хоол ундтэй. Тэгээд бас ойрхон тоглолтуудтай бас учраас за энэ 4 хоногийн хугацаанд бол бас их сэргэлт аваад цувралын 6 дахь тоглолтод бол ерөөд энэ хоёр багийн хожих магадлал бол илүү байгаа гэж л одоо баг тамирчид судлаачид ерөөхдөө бас чигдэр хоёр засгалжуулагчаас сонсон иргэсүүд болон түүрэг цогийн хоёр засгалжуулагч бас ирсэн. За ингээд энэ удаагийн спорт анализ нэвтрүүлгийн түрээд өндөрлөж байна. Та бүхэндээ даваа гарагт бид дээд лигийн аврах шалгаруулах тэмцээний цувралын плей-оффын одоо 6 дахь тоглолтуудыг хөрөх болно. Өнөөдөр студид хүрэлцэн ирсэн та бүхэндээ маш их баярлалаа. Түүрэг цогийн засгалжуулагчийн зөрөгт спортын сэтгүүлч тайлбарлагч
баяр бүх нараар хүрэлцэн ирж өнөөдөр та бүхэнд сонирхолтой мэдээллүүдийг хүргэж спорт анализ нэвтрүүлэгт оролцлоо. Ингээд дараа 7 хоногийн шинэ дугаараар эрг уулзцаа үзэгчтэй дээд лигийн аврах шалгаруулах тэмцээний тоглолтуудыг МНБ спорт цуг та бүхэндээ шууд амжилт үзүүлнэ. Өнөөдөр МНБ спорт цугийн спортын эфир студиэс та бүхэндээ нэвтрүүлгээ шууд амжилт өргөлөө. Баяртай үзэгчтэй.